Монголоор шинэхэн даваа гараг болж хүлээлт өрөөнэ шин дугаараа эхлэхэд бэлэн болон сууж байна. За тэгээд одоо 100 эхэлцээ айгу гоё энэ манай энд бол ингээд өдрө болгон бараг 30 градустай нэг шалдан бүүснэл хүүхнүүдэн тэгээд ариунагаар 100 эхлээд ямар вэ? 100 эхлэнгүүд хүмүүс чинь нэг юм сексийн дор хүсэл мөсөл ингээд илүү төрдөг төө. Яг тийм байна уу? Эсвэл ингээд бүр ядаргаа бүр хөөс мөс гараад юу секс мекс их мантай энэ төр гэсэн тим дээрээ байна уу? Яг ямар вэ? Энэ нэг юм юу вэ? Өдрийн цагаар ингээд хайлж уурсаад бүр ингээд юу секс гэмээр заяа. Орой цагаар магаар ингээд нэг жоохон сэрүүмээрөө орчгоод чи ингээд ой Палач өмсгий гараа гэж. Харин тийм баг хүшээ гэдэг нэг гараад нэг яамаар те нэг юм жоохон гэр алцгууд дээр тавьчихсан гэдэг шүү дээ. Тийм юм байна. Тэгэхээр зэрэг ер нь бол градусаас бас их нөлөөлт юм байна. Би миний яриаддаг нь 24 градус шүү дээ. Тэр л яг перфекто юм байна. Бүр нэр орой морийг яг нарж харагдсан гэдэг нэг юм зэрлэг мэрлэг үед бол nice байна. Чинийх яаж юм? Хэр сэрэл мэрэл хөдөлж байна. Тэр айгүй их очир шалтгаантай. Би барыг ингэ бодлоо. Би барыг ингэ барыг зөвлөмж гаргадсан билүү гэж заяа. За. Ойр жоохон зуны секс хийж байгаа шүү дээ цаадах чинь. Тэгжсэн чинь ингээд яаж яахт ингээ амар халуун мал болгонгод ингээд хүйс мөс ингээ гараа заяа. Тэнгүүд ингээд барыг юм зөвлөмж юм шиг 100 ер нь тийм секснүүд хийж болохгүй гэсэн. Тийм барыг бичвэр гаргамаар юм байна гэж би бодсон заяа. Одоо юу гэдэг хэд юм биед одоо биеэрээ наалсан тийм байралтай секс их хорно гэдэг ч юм уу эсвэл ингээд дүүшин дотор секс ивэл айгуу дайжгүй. Усан бассейн дотор. Тий, усан бассейн ч юм уу юу гэдэг. Тэгээ эсвэл ингээд нэг мөс хөлдөөж жагаад мөсөөр биенээ өрөөл гоё. Яа тэгэхгүй бол ингээд бүр амар хөөс ингээд гоож заа. Яг хөөс гоочхор нэгт гоё заа. Ингээд өстө нэрээ турж ин та гэж бодсон заа. Нөгөө бол тэр өстө нэрээ латэ мазон 100 байх ямар ядаргатай гээд бүр ингээд амар халуунд чинь нэг одоо секс хийхээс өөр аргагүй болж байгаа чинь заримдаа. Тэгээд нөгөө талаараа ингээд нэр юм байдаг лөө гэж тэгж бодогдохоор байна. Тэгээд энийг сонсож байгаа хүмүүсээ хэлдэг ингээд 100 та нар хэрхэн одоо ямар сексийн байрлал илүү гоё эсвэл яаж ивэл ер нь ингээд нэм хөөс мөс багтай хийдэг вэ гэдэг вэ гэд зөвлөмжөө хуваалцвал бас айгуу дайжгүй санагдчих. Тэгээ одоо ингээд яг 100 хэлж штэ 6 сар 7 сар гэл 8 сар гэл ер нь бол амар хална штэ. Тийм болохоор бидраас мэдэж авмаар байна. Бид нар ч би. Яг надад нэг гин тийм нэг хүсэл төрсөн. Ийм гой дулаахан орой заяа. За нэг юм бороонд шалд нь ороод. Яг тийм ээ. Яг юм нэг байглараа. Балаж наалдуулж байгаад нэг гой гадаа секс хийж үзүүрээ байхгүй. Яг тиймэр тий. Харин тийм ингээд нэг юм яг киноны сцен юмэр байгаа байхгүй. Яа. Тэр левчик мэвчиггүй ингээд ганцхан зөвхөн бензтэй. Харин тий. Гайхалтай. Ингээд тэр цаг агарыг энтрийг мэдмээр энэ яг ингээд тэр өдөр яг тэгэж их адар бороо орно гэдэг ч юм уу. Тэгвэл бас ингээд тэрийгээ тохируулж агаад болцоо яамаар штэ. Хоёул цаг агаартай нэг дугаар хийх хэрэгтэй юм шүү те. Бороотой тийм байрлалаар хийн үү. Цастай тийм байрлалаар хийн үү. Гадаа мөндөртөө үед гэртээ баяртай цагаа чанаж уусныханараа орон дээрээ тийм байрлалаар хэвтээ. Окей, өмнө тийх бол болохгүй шүү. Дараа нь хийх юм бол одоо яг хоёлыг ярих чагаа дугаар шиг юм болно гэсэн үг. Яг тийм баг шүү нэрээ. Харин тийм. Ингээд бидний өнөөдрийн сэдвийг голгон гарч ирж байна. Сексийг ер нь зогсоохоос өөр аргагүй төрөгдөг шалтгаанууд юу юм бэ гэдэг сэдвээр бид хоёр өнөөдөр ярих гэж байна. Тэгээ ингээд бодоод үзсэн чи ер нь их яаж ер нь их зогсогдчихээ. За. Юу ч байхгүй юм шиг байгаад байсан чинь юм бодоод байсан чинь нэлээ ер нь их зогсогдсон байх шүү сексийн дундуур. Гэтэ би ингэж бодлоо чи нөгөө нэг өмнөх тэнэг подкаст дээр ингэ ярьсан шүү дээ. Нэг юм сайхан гэрте таваараа баах чинь жагаа шүү дээ гэд. Тэгээд яг тэрэндээ зүйлээд бодонгууд ингээд яг нэг юм хин нэгэн ерөөсөө ингээд саад болохгүйгээр бүр таваараа те ингээд юм санаас авахгүйгээр секс их чинь бас амар жаргал юм шиг байгаа хгүй нэг талаас. Гэтэл нөгөө талаас ингээд бодонгууд ингээд нэг юм зогсох эрсдэлтэй те эсвэл хин нэгэнд баригдах эрсдэлтэй ч юм уу тийм секс бас илүү хямдтай байгаад тах шиг. Мэдрэмж хаяа төрүүлдэг. Тэ дандаа бол биш те. Ер нь бол би аль нэгийг сонгох юм бол 50 секс хийхээ сонгоно. Одоо бол чи алийг сонгох уу? Би яаруу. Хам хэлж аашаа гэж. Хам бол гяс алиж аашаа гэж байгаа. Тэгэл дуусчихдаг юм хэрэгтэй байна. Яг энэ сэдвийг нөгөө ярина гэж бат би бас яг тийж бодсон цаа. Пүү ч одоо ярих юм байх юм уу энэ ч тэгэл
бараг 3 гүлбэрээрээ дуусчих байх гэж бодсон байхгүй юу. Тийм байдэн штэ гэдэг ч юм уу. Тэг эсвэл нөгөө нэг миний ярьдагс ёо би бизнес мар санагдах юм бол одоо сексиг зогсоо штэ гэдэг ч юм уу. Тэгээд нэг юм сонь дуусчаадсан байхгүй юу. Яг ингээд нөгөө анх нөгөө сэдвээ ингээд чамаас ирж байгаа ингээ би уншчаад би энд одоо ярих юм байхгүй дээ гэж бодсон байж байгаа. Тэгээ яг за энд сэдвэрээ ярий да гэд бодсон чинь ингээд айгүй ухаж бодлоо. Их өнгөцгөн бодсон байсан юм бэ. Тэгээ ингээ ухаа бодоодсэн чинь нэр амар олон шалтгаан байд юм байна. За хамгийн одоо хүмүүсийн нийтлэг ингээд зогсоогддог те. Зогсоос өөр аргагүй төрдөг тийм шалтгаануудын нэг нь чам тохиолдсон нь юу вэ? Одоо яг шээс хүрдэг. Одоо шээс бол тийм ингээд шээс болон өөр юм хөрх юм болов. Одоо зогсоохоос өөр аргагүй ингээ яг шихэд амжих санагдаж байдаг шүү дээ. Тэгээд би бол тийм үед ингээд айгүй их дандаа ингээ зогсоогоод тэгээ бидчихэд ирдэг ч юм уу тийм. Тэгэхээр ингээ жоохон онцгүйлээд яг ингээд нилээс гүрэн штэ тэр чинь хөөрхөн амьтан за яг ид дундаа ингээ явж байгаа чи би шээлэг ойролтой байж та байж. Тэгээ сүүлдээ нөгөөд чинь бүр ингээ дасган дээр зараад ахаар бүр аргаараа заадаг юмар орондоо шээлтэй ш явъя гэд. Тэгээд тэгэж бол зогсоодог. Тэгээ барыг нийтлэг хүмүүс тэгдэг байх гэж бодож байна. Чи тэгдэг үү? Гүү штэ би ерөөсөө тийм үү? Тийм яг нэг юм секс төхөөд ч юм уу тэгээд ирэх үедээ угаасаа давсгаа сулждаг. Тэгээд нөгөө нэг шейкэд байгаа мэдрэмж одоо яг юм секс хийгээд яаж явах үед бол шээс угаасаа гахгүй хоёлоо бүр хамгийн анхны дугаараар дээр ярьж байсан шүү дээ. Тэрнтэй яг холбоод за угаасаа одоо ингээд энэ мэдрэмж бол яг тавилт өгч байгаа мэдрэмж. Тэгээд одоо надаас юу ч гарсан бай хамаагүй угаасаа гаргана гэдэг дээр тавьсан байгаа үн чинь ингээд заахан тийм болохоор зөвөөсөө тэр нэг тийм шээс үрж байгаа мэдрэмжийг бол тэгээд тавьчихдээ шүү дээ. Амар барьж мараад нэг юм амар яаж магад гэдэг шүү дээ. Харин би бас тэгж бодсон одоо нөгөө сквелт нь хийхдээ хийх гээд байгаа болов гэж бодоод тэгэнгүүтээ би ингээд за энэ яг шээсэна гэв болчдөг байхгүй нэг юм. Тийм ерөөсөө тийг зоргилж одоогор үзээгүй юм шиг байна. Гэтэ яг би бол ингээд заримдаа яг өмнө давсгаа сурлаагүй байсан байж тараад тэгээд яг нэг юм давсган дээр дараад хахаар яг шээс хүрээд идэг. Тиймэрхүү юм бол бэд юм байна. Тэгэхээр би аягуусаа энэ хүн болгон тохиолдог байх гэсэн чинь үгүй юм байна. Тий. Хүн болго янз янз хаа тэгээд яг чи хоёр эмэгтэй нэг байгаа шиг хүмүүс бас тавилах би одоо гэж бодож байна. Тэг яг тэр чам шиг нөгөө нэг ингээл за энэ бол яг л шээс би одоо шээсэл гаргахгүй бол ер нь би шал тийг ерөөсөө ингэ таригтлогоо шээс руугаа явчихад байгаа юм чи тий. Цаашаа машаал авчихдаг. Тэгээд очоо гаргацсан дээрээд байх төө арга дээр. Хараа тий. Надаа хамгийн түрүүнд хамгийн орж ирсэн шалтгаан юу асан? Одоо энэ хүн болгон тохиолддог байж магадгүй заяа бас одоо миний өнцгөөс харангуй. Гэхдээ энэ бас нөгөө талаас таашаал олдог ч гэж магадгүй гэж би бодсон. Ор ингэж яхаа дуугараад ах заяа. Тийм ээ яг тэгдэг яа. Ер нь бол тодорхой хэмжээгээр ингээд нэг жоохон жижигхэн тэрүү хүнэндээ ингээд дуурч муурах бол окей. Тэгээд бүр ингээд салж унах гэж байгаа юм шиг бүр ингээд тох гэ. Хажуутлын дээ хөрш мөрш хүмүүс дээдлээ доотлын айл майлын хүмүүс бүр юу болж байрт нь орлоо гэж бодох хэмжээний тийм амар дуурдаг он морон дээр бол би яг зогсож ирсэн тохиолдлууд юу байгаа юм лээ. Тэгээ яг шиг зүгээр газар буугаад газар хийд юм уу эсвэл тэ өөр газар зогсоогоор хийд юм уу өөр тийш очиж хийд юм уу ямар ч гэсэн тэгж дуусгаад дунд нь олоо зогсолт авч ирсэн тохиолдол тийм бага мөлий. Орчин норж унсан тохиолдол байгаа юу? Бэн нэг ор нураас тохиолдол байгаа шүү. Манай нэг тасвэн уу? Надад байна. Би одоо яг наад асуудалч яг надад тохиолдсон байна. Одоо танаад. Яг одоо бүр яг ингээд өмнө ягаад ч юм мэдгүй нэг тийм амар ерөөсөө тэгж дуурж могорддоггүй байсан юм уу? Яадаг байсан. Мэдгүй тэгж дууртлаа секс хийдгүү ч юм мэдгүй яадаг гэсэн юм бэ заяа. Одоо тэнгууд ингээд амар би нэг модоо ортой байхгүй. Тэнгууд ингээд модоо ормоор ингээд чахраа дуураад тэгэд ингээд хананд ингээд налуулаа тавьсан чинь ингээд хананд ингээд очиж цохоод ингээд нэг юм айгуу том юм юу байхгүй юу одоо толгойнхс айгуу тийм том зузаан болохоор ингээд ханд очоо так гэж зохиод би бүр юу хажуудлынхаа хөшөө санаа зовоо заа. Тэгээ дээр нь ингээд хөвтгэлээр ингээд дээр нь дээш доошо хөдлөхөөр нааса чаашаа хөдлөхөөр ингээд юу яага заа. Нөгөө юуных нь мод гэдэг лээ ладан рост чинь хөндлөвч мод. Тэр нь ингээд яг голдоо нэг бас юм модтой заа юу. Голдоо нэг юм одоо тулгуур гэдэг юм уу тэр нь ингээд амар юм нэмгэн заяа би одоо яагаад тийм ор авсан ерөөсөө энэ орон дээр секс юм гэж бодоагүй байсан байж. Тэр нь ингээд хийх болгонд ингээд нахилцаад байгаа заяа одоо. Тэгээ бүр хайгаа заяа тэг ингээд так гэж дуураа заяа. Тэгээ өөр сүулдэ за ёо болоо гэд гуцаа буулгаад заяа.
Шалаар нийл ороо заа одоо ингээд гуцаа булгаазаа заашиг гуцсан дээр хий эсвэл ингээд хүнчлээ болгоо хүнчлэн дээр тэгэхгүй бол ингээд ерөөс ингээд юу төвлөрч чадахгүй ингээд нөгөө за гормон ингээд нураад унчихуйтэй гэдэг ч юм уу эсвэл хажуудлын хөрш маань юугаа бодчих вэ гэдэг ч юм уу. Тэнгүүд ингээд оор ингээд баян так гэдэг дуурайд хаар чи юу нөгөө нэг өөр юм анзаарах энэ орны баг айл хаана нь яга так гэдэг дуурайд байгаа бол гэдэг чи ингээд амар хэрэгтэй иргүү ороо ер нь солих уу байх уу эсвэл ороо буцааж өгөх үү нөгөө газар нь явах уу гэд өөрөөсөө амьдрал бодож байхгүй. Тэгээд ингээд за болигээ шууд болчдөг ч юм уу тий. Би бол тэгээд зогсоосон удаа байгаа тий. Би удахгүй баг манай ор нурж унах байх. Тэгэхээр би баг шууд сексиг зогсоох байх. Шууд болиа. Ор нурах ер нь гэхдээ бас ор нурааж явлаа гэж сүулт нь ярихад гоё юм лээ. Ээж нь залуудаа ор нурааж явлаа. Хоёлыг нөгөө 3 бот номонд орох юм шүү. Харин тийм шүү дээ. Яа тийм 3 бот ном л битээ гарчаасаа нэр. Гарна штэ. Одоо ингээл нэг бот нь ингээл секси зогсоохоос өөр аргагүй байсан шалтгаанууд гэдэг бот гарна штэ. Гэтэ ор олол үнэхээр амар чухал юм байлээ. Яг нэг юм амьдралын чанар дээшлэн гэж ярьдаг шиг сексийн чанар хүртэл амар дээшлэх хэмжээний чухал зүйл байгаа байхгүй тий. Харин тийм амар тийм. Тэгээ ингээд яг нөгөө одоо хийж яхад тэр нэг хөндлөвч моднууд нь ингээд унчаад байдаг те ёо нэг унчаад тэр чинь тэгээд эргэж нөгөө хийсэн ч гэсэн тэгээд угаасаа орчихгүй. Тэгээд ноош гэд. Тэгээд дараа нь би нөгөө IKEA-гийн нэг тийм бас нэг яг хөндлөвч модтой нэг ор авцсан байсан шүү дээ. Тэр тэгсэн тэгээд бүр ингээд бүр яг жаажмаад идэг гэсэн заяо. Йоо харин тэгээд секс хийгээгүй баг унтчихад нэг хөдөлгөөн орсон юм чинь тэгээд тэр чинь дараа нь зүгээр унтчихад баг эргэж мэргэж хөрвөөхөд хүртэл тийм байлээ. Тийм байлээ. Тэрс тэгээд мэддэг байсан чи одоо баг ганцаар онцгоор хөдлөөд байгаа заяо. Үгүй хөдлөөд гинэ дуурайд нэг хөдөлгөөн орсон юм чи. Тэгж амар дарамттай. Тэгээд тэгэнгүүтээ би амар юм доотлон бүр амар стабилтэй одоо юм хөдөлгөөнгүй байдаг бүр юм буудангаа бүр юм дэлгэж байгаа дээр юм том матрас тавьж байгаад бүр ингээд яасан ч хөдөлгөөргүй тийм болгож байгаа бүр амар амьдралын чанар дээшлж байгаа нэр. Сексийн чанар ч гэсэн гэж амар сайжрахаар юм бэлээ ер нь. Тэг яг нэг хүн амьдралын нөхцөл бодол боломж өөр л одоо ингээд оюутан байх үед ч юм бол тэгэл за нэг юм орлох чи ер нь баг тэр секс микс чи юу хамаа чухал те. Дараагийн асуудал гэж боддог байсан бол тэгээд нураад ирэхийн цагт бол боддог юм бэлээ. За хоёр нурдгаар ах уу нийлүүлээд нэг гайгүй ор авчих уу. Амар тэгэж бодохоор юм байлаа шүү. Би тэгээ бодсон цагаан ор хөдөлж байгаа юм билүү гэж. Цагаан ор. Монгол дээр нэг цагаан ор гэж байдагс шүү дээ. Одоо ч баг айлуудад байгаа да ингээм төмрөө нэг юм папруш гişэ. Тийм эмнэлгийн ор. За. Одоо тийм ч орж байхгүй л хальтаа би тэгээд тийм цагаан ор айгүй бөөх байсан байна гэж би бодсон заяа. Тийш нэгт дураад идэг үсттэй те. Нэг хизээ тийм ор юм бол дураад үзсэн байна. Тэр дуурдаг гэсэн юус мэдгүй байгаа хгүй яг дуурд юм аа. Дуурд юм уу? Цагаан орон дээр яг хийж жил байсан байхаа. Одоо ихтэл мартцсан байгуулахаас яг тэгэж нэг юм яг нөгөө төмөр мөмөр дуурдаг байхтай гэж би яг бодсон бидэд. Явж цагаан ор маань айгүй бүх хор байсан юм биш үү? Ухааны юм баахан бодож байгаа. Тэгээ за одоо гэрсний мөс нурааж байгаа л тэгээ шинэ ор авъя да гэж бодсон байгаад бааш харин. Оюутны байр чинь ямар ортой байсан юм? Монголын оюутны байр. Монголын оюутны байр чинь цагаан ортой байсан ш нэрээ. Харин тийм биз дээ. Тэр чинь бодол хийсэн байлгүй дээ. Үгүй харин хийсэн л байгаа. Тэр үед үгүй тэр оюутны байр чинь найз цагаан ортой байсан ч гэсэн хийсэн ч гэсэн амар аяахан хийштэй. Дээд давхарт хүн унтж байгаа юм чинь хоёр давхар орой юм чинь. Тэр тухай би асуумаар санагдсан. Дээр байгаа чамаас би оюутны байрны тухай асуучаад бүгдээрээ найз залуугаа дагуулж ирчихэд одоо жишээлбэл 5 охин тэгээ 5 найз залуугаа дагуулад ирсэн. Аруулаа нэг жижиггээр унтчих та. Секс хийж байгаа сонсон үстэй тэр сонсохгүй юу? Мэдгүй би тэгэж бүх унтдаг байсан юм уу? Би бол яг тэгэж амар сонссон. Одоо мэдгүй бас сонсч л байсан байх. Яг одоо л ингээд яг тэгээ тэрийг сонссон гэж ерөөс сандгүй. Ямар ч гэсэн өөрөө бол секс ихтэй бүр амар аяах хийдэг гэсэн заа юу. Тэртээ яах юм баг ингээд хөдөлгөчгүй зүгээр хийжтэй найз. Орж гарсан юм яах вэ? Тийм штэ. Тэгэл тэр чинь зүгээр нааша чаашаа амар яастаа бүр бүгдийг баг зааж өглөө оюутны яваар амьддаг бас хараа тэгэж хэрэгсэж байгаа шиг. Ямар ч гэсэн тэгээд халбан байрлалаар бол яг дандаа ер нь бол баг хийдэг гэсэн. Тэрнээс шуурал хийхээр өөр баг боломж авахгүй штэ. Тэр чинь нөгөө нэг дээдлийн орны би бол дандаа харин босоо сууж угаасаа болохгүй дээдлийн хүн гарч штэ толгоор. Тэгээд дээр гарахаар чинь угаасаа амар хөдлөн. Тэгээд ингээд яг ганцхан байх боломжтой байрлал нь халбан байрлалаар айгүйх тэгдэг
байсан тэгээд тэр л хамгийн ер нь мэддэгдэхгүй байсан юм уу? Мэдгүй одоо хүмүүс мэддэг л байсан баг та тэгээд мэддэг байсан ч гэсэн заван донд гээд нөгөө нэг өөрөө харагдаж байгаа онцлогддог тэр шиг юм болдог гэсэн биз. Тэгээ олуулаа ингэж байж хаад хин нэгний сексигээд за хин нэг нь барьдаг ч юм уу те. Тийм тохиолдолд одоо зайлшгүй зогсоох хэрэгтэй болноосаа тэр чинь тэгээд үгүй бит хоёр хэлсэн байна гээд тэгээл ах юм уу эсвэл нөгөөдөл нь за энэ хийж авч дугуй гэж дуустал ингээд бүгдээрээ чимэг байж ах юм уу? Шууд болно шүү дээ. Тэр яг болгох шалтгааны нэг бахаа ингээд тэгвэл ингээд улаан цандаа гарцсан хүмүүс өөр хүмүүс мэдчихэж тахчаа замир тусах гэлтэй шүү. Шууд ингээд за болоо гэд. Тэгээ тэр ч ингээд угаасаа тийм үед ч гэсэн хүний бие өөрөө дагаад ингээд шууд болцдог баг. Нүг хам хүсэл нь алга болоод ингээд нэг өөр ертөнцид тасарсан байсан ч буцаагаад оюутны байранд наваад ирж байгаагууд за волейболыг яс тэг гээд шууд автоматар угаасаа баг ихийг хүсэл төрөхгүй тэгээд шууд ер нь бол болчдөг. Болдог байсан. Яа. Надад энэ юун дээр жагсаалтан дээр нэг юм орж ирсэн бай дондор нь. За хүн одоо ингээд зогсоох ч юм уу те. За одоо энэ ингээд нэг хүүхэд мөхөд сэрэх ч юм уу те. Энэ бол одоо ингээд гэр бүлд амар их тохиолддог байх гэж бодож ингээд хосоодод те хүүхдтэй хосоодод энэ чинь ингээд бас ингээд хүүхдээ онтуулчаал ингээд хийж мэн штэ те. Эсвэл одоо яг хажууд нь биш юмаа гэхэд ингээд өөр ч юм уу өөр эсвэл аав ээж хоёр тусдаа унддаг байгаад ингээд хүүхд нь ингээд арай нэг жоох үлгэмлгээс гараа том юм болж бацсан газар унтж моддаг өөрөөтэй те. Тэгээд байжгаад ингээд хийж идэл хүүхэд зэрэг юу хийж байгаа ингээд ороод яана гоё гэж. Тэгэхээр юу гэж хариулах вэ? Би бол тийм байдалд орж исэн. Тэгээд амар ингээд унтцсан гэж бодоод хийж байгаа шүү дээ тий. Ахаа тийм шүү дээ. Тэгээд тэгсэн чи ингээд хаалган голгол ээж юу хийж байгаа гэдэгсэн байхгүй юу? Яг ингээд дээр дараа гарцсан байсан ч хэлэхгүй тэгээд бүр ингээд хүй ч унтаг юм уу? Яна. Тэгсэн чи ингээд юм дуурайд тайхаар зэрэг ингээд зүгээр миний. Тэгээ ингээд миний бодлоор болохоор зэрэг ингээд амар жоохон яасан юм шиг лээ. Айж майга санаан зовсон ч юм уу тий ингээд уг нь олвол ингээд амар орж морж хийхгүй бааш тэр чи ингээд угаасаа хүүхд ажиултанд өөрөөхөө унтчаа гэдэг мэдж байгаа болохоор зэрэг тий ингээд жоохон чимээгүүдүүд гэтээ бас ингээд ор тас ингээд биш тий. Тийм шүү дээ. Тэгээд тэгсэн чи ингээд гайхаад ороод ирэнгүүт ээж одоо ингээд уйлж мулаад байгаа ч юм уу эсвэл одоо яг за толж модулаад ч юм уу те эсвэл юу болсон юм бол кино мөн үзээд байгаа мó гэж бодож орж ирсэн юм шиг байна. Тэр ч одоо секс гэж мэдхээр насанд арай болоогүй л байсан юм чинь. Тэгээ ингээд зүгээр минийх санаа зовлтгүй. Тэгэл тэр бол ингээд шууд ингээд бүр ямар ч хүсэлгүй те. Тэгээ ингээд цаашаа очиод унтсан ч гэсэн ингээд өөрчлөлөд хийх шалгуу бас амар сонирхолгүйгээс гадна ингээд хүсэлгүй болчихж байгаа юм чам. Нэг тэнэг санагдаад бимбич хохтой угаасаа нэгт айгаад цаа шиг одоо ахиас ирчин гэдэг ч юм уу эсвэл унтаагүй байгаа хнах гэж боддог ч юм уу. Тэгээ одоо энэ ингээд трама болоод үлдсэн байх үү ч юм уу тий. Төмөө бодож байгаа ч ёо. Дараа тэгээд нэг удаа тэгэхээр чамд бас өөр чин трама болчих юм шүү те ингээд ёо цаадах чи унтаагүй байл одоо ингээд гин дахиад ороод ирэхээр нь юу гэж хариулна гэдэг ч юм уу. Тэгээ баг ингээд юм хийхээс айгаад. Магадгүй тэр надад трама болсон юм бол нэрээ ингээд ярьж байхдаа ойлгоцсон юм шүү. Хүүхдээ хайж секс их онцгүй муухай гэж бодцсон. Тэгчээ одоо нөгөө хосууд масууд одоо яг ингээд нөгөө хамт амьдардаг те ихнэр нөхөр хүүхдээ хайжууд одоо хийхээс өөр аргагүй шүү те. Тийш тий. Сэрүүл харин тий. Тэгээд айл болгоо эн чин тусдаа бас биш байгаа. Зарим тохиолдолд эн чин аав ээж хайжуудлын нэг өрөөнд амьдарч байгаа гэр бүл айл аюуч байна тий. Хосуудч байна. Тэгэл тэр үед чин тэр тохиолдолд чин бол тэгэл хүүхдтэй аюутай хийдэг гэл нэг өрөөнд утж байгаа шүү дээ. Тийм болохоор чин. Тэгэл хийхээс урахгүй л өртөг бах тий. Тэгдэг юм билээ. Дээр үед одоо тэгдэл байсан байлээ шүү дээ. Тэгдэл байсан ш манай ээж аав эднэр сэрцэн ингээд намайг хулгаар сонсроо бараг мэддэглээсэн бэ. За тэгтэл хийгээл өгдөгсэн шүү дээ. Тэгээд дугуй гэрт өөр яах юм нэрэ тийм хөш татна тэгээд хөшгчийн ямар дуу тус гаргалах шүү. Тэгэл сонсч л таа шүү дээ. Яа тэгээд цагаандаа гарчдсан байлээ. Цагаандаа гарах хүмүүс болоо гэж. Манай ээж аав цагаандаа гарцсан л байсан дэг. Тэгэл баг тэр надад жагалтай байсан юм шүү тий. Одоо яг тэгээд чамд ингээд эргээд бодохоор зэрэг чи ингээд ямар муухай зовхоо гэсэн тэм сэтгэл төрж ийн эсвэл тэр хоёр тэгээд ад жагалтай л байж дээ гэдэг тийм бодол төрж ийн үү? Би ингээ хаяад амар атархад шүү дээ ингээд. Одоо юу гэдэг.
ингэж хэлэхээр айгуусаа гаж домдоо шиг санагдаж магадгүй нэг юм нэлийн том болсон өнөө би юу яаж байгааг сонсдог байхгүй юу одоо нэг юм хийж байгаа юм. За. Тэгээд тэрийг би ингээд сонсчоо. Тэгээд тэр ингээд ер нь ингээд жоохон үлдсэн байдаг байхгүй яг ингээд яг тэгэж одоо хүүхд мөнх тахтаа сонсон ч гэсэн ингээд мартсан баа штэ. Тэнгүүд нэлийн том болсон мартаа хаастаа яг л одоо сте нэр секси чинда мэчинда гэдэг ингээд нэг юм юу болоод байгаа процессыг ойлгоцсон байхад тэр үед бол ингээд тим юм хийсэн манай ээж хоёр тим хийсэн шүү гэж бодсон баа штэ. Тэнгүүд одоо ингээд том болоод тэрийг ингээд бодсон штэ. Тэгээд яг тэр хоёрыг хийсэн юмыг тэнгүүд тэр хоёр тэр үед алчээ гэж боддог заяа. Амар лаг хийж гэж боддог заяа. Бүр ингээд тийм жоохон ингээд амар атаархдаг ч юм уу тийм ингээд ёо одоо хаймаа ингээд ямар ч нэг өсөлгөө болцсон үед шүү дээ. Тэгээ тэнгүүдээ нэг юм гинт яагаад ч юм хай тиймэрхүү мэмэрхүү бодол модол орж ирэхлээр ёо өстө дээр манай ээж та алдаг үеж гэдэг ч юм уу. Нэг тиймэрхүү бодол орж ирнэ гэхээс ерөөсөө нэг тийм трама болж үлдэг баха. Үлдэг ямар ч гэсэн надад л амар гой санагдаад тийм нэг юм. Амар гойж хийж байгааг ингээд би сонсцсон маа штэ. Тийм болохоор. Тэрийг тэгээд юу гэж тайлбарлаж өгөхөөс амар их шалтгааллах юм шиг надад санагдсан. Тэгээд одоо яг нэг надад үүссэн тэр нөхцөлөдөл дараа ороод би чи ингээд тайлбарлах хэрэгтэй болж байгаа шүү дээ. Ингээд надаас хэдийгээр те юу болоод байгаа юм. Өчтөр юу болсон ч юм уу те тэгэж манад асуугаагүй ч гэсэн ингээд би тэр нөхцөлөд тайлбарлахгүй бол нэг юм сонирм нөхцөлөдөлтэй ингээд бочтой байгаа шүү дээ. Тэгээд бодоод байгаа юм мэдчихэж байгаа шүү дээ. Ингээд гайхаад үлдсэнийг нь мэдчихэж байгаа болохоор ямар нэг тайлбар хэрэгтэй. Тэгээд би болохоор ингэж тайлбарсан. Тэгээд энэ бол ингээд хайрлалцж байгаа те ингээд хоёр хүн бие ингээд хайрлцаад ингээд инхрэлцэж байгаа үйл явдал юм аа тий тэгээд миний охин жоохон том болохоор зэрэг илүү сайн ойлгох хаад яа азар заяа хөнжил дотроо байсан заяа янз бүр юм харагдаагүй өөрхий өстой тэгээд яг нүцгэн байж хата байд заавч нар бол байгаа шүү дээ тэгэл тийм үед тэгэл тайлбарлах хэрэгтэй баг аавч орн би энэ хайрлцж байгаа шүү тий миний охин миний хүүхд битээ байгаа гэдэг чинь тэгээд ч хэлэх зүг баг гэж бодож байна. Тийш тэ тэгэхгүй бол гайхах штэ. Хүш ингэжсэн тохиолдолдгоо. Одоо ингээ яг секс хийж хата ингээ юу гэдэг. Шөрмөс татдаг штэ. Ингээд мэлмэл ч юм уу тий. Зогсоохоос өөр аргагүй болдог ч юм уу тий. Бүр ингээд амар шөрмөс мөс татаа ойрлдог. Надад хэд хэдэн тохиол гарсан байлээ. Тэгээд одоо жишээл ингээд миний хөвчлээ энэ зүүн үлний булчингийн шөрмөс татдаг заяа. За. Зүүлний булчингаараа яг юу хийсэн баг вэ? Ингээд дэлгэцэн бэлгэцэн ч юм. Тэгээд хөлөөрөө юм хийсэн болов гэж бодлоо. Тийм миний болохоор зэрэг зүүн хөлний яг булчингийн шүмс татаад энэ хөлний арын тий. Энэ нод ямар булчин гэж хэлдэм болоо. Тэр булчингийн шүмс татаад тэгээ ингээд татаад эхлэнгүүт би яг мэдрэл ингээд яаж байгаа шүү дээ. Тэгээ ингээд явц дундаа ингээд нэг жоохон засас хийгээд заяа. Бүр амар ингээд бүр тайлээд ингээд бүр ингээд мушгирчгаас өмнө дүнгиж эхэлж яхад нь одоо ингээд буцаагаад нэг тэнэлэх арга хэмжээ авдаг юм уу те. Одоо хөл нэг юм workshop пожимоор ингэсэн хэлбэртэй байлаа гэхэд татангуутаа шууд нөгөө тийш нь болгодог ч юм уу те. Тэгээд тэгэнгүүт ингээд нэг жоохон суллаад ч юм ингээд гайгүй болчдөг. Ихвчлэн заа. Тэм хэлбэртэй юм хийдэг байх нь хөлөөрөө. Яг ч тэр мэрийг анзаардгүй ч хүн. Тэгээд зүгээр дэлгээд байж байгаа юм аа. Цаазаалгаа байж шүү дээ. 10 хороогаа гэж. Хөдөөгийг заахлаа. Тийм тохиол байгаа юм байлээ. Тэр үед бол зогсоогдоогүй. Яг зогсоохоос аргагүй төрсний тохиол бол энэ нөгөө нэг яг баг хэвтчихсэн юм болов. За гайхалтай бүрөө. Яа. Тэгээд ингээд гойны булчингийн шүмс татдаг байхгүй юу? Тэгээд тэрнэр бол тэгэл би ойрлол яасан. За байж байгаа. Хүй энийг жоох ингэж явах хэрэгтэй. Суллах хэрэгтэй тэгээд баг тэгээ масаа засааж хийлгүүлээд ингээд сайхан сулж дуусаа тэгээд өргөжлүүлээд хийсэн хэсгээ бол санахгүй байна. Яг одоо ингээл юу ч болоогүй биш өргөжлүүлж хийгээдэггүй бах гэж би бодож байна. Тэр чинь бас нэг хэлцэг удаа шүү харин тий. Тийм шүү дээ ингээд нэг жоохон буцаж өдөж нэг тэр темпэнд орох гэж бас нэг жоохон юм болно шүү дээ. Тэгсэн бах тэгэхээр тэр бол нэг зогсогдсон тооцсон байж болох юм байна. Дундаа тасалгаатай. За байна. Би ихтэй ерөөсөө нэг юм мас унсан биш подем мөдемтэй биш авч. Нээзч яг юу гэсэн бэ гэсэн чинь би дандаа ингээд нөгөө юм суугаад скват хийхээрээ одоо ингээд скват хийнэ гэж шүү. Арч хүн баг сексигтэй дасгал хийгээд байгаа юм шиг. Секс бол спорт юм гэж. Харин тий ер нь бол хаяа спорт хийдэг байгаа гэж. Тэг ингээд нэг юм дээр нь ингээд сууж муугаа тэгээд ингээд нэг юм дээшээ доошоо хөдлөе юм скват хийж аим шиг хөдөлгөөн мэдэн шүү дээ ингээд угаасаа хөллөд суугаад. Тийм үү ер ингээд миний шөмөс татчих гэдэг яагаад ч юм амар сонио.
Тэгээ нэг шүрмэс татлаа тэгдэм үү яа эсвэл нөгөө бүр амар одоо нааша чачаа тэр чинь нэлээд их хөдөлгөөн болж байгаа шүү дээ. Жим дээр бол тэр чинь нэг 15 4 удаа хийдэг бол секс дээр бол тэр чинь 15 4 гэсэн юм байхгүй шүү дээ. Энэ хосож өгч үзтээ. Тэр шиг тэгж жаад тэгж юу нь бол миний агиох тэг шүрмэс татдаг. Тэгээ тэр байрлалыг хийхдээ би ер нь нэг бол барыг бие халааж байгаа. Жохон халааж байгаа хийггүй бол гээд. Тэгээ яг тэгэхээр би бол зогсоохоос өөр аргагүй. Тэгэхээр хамгийн тэнэг гэдэг заа яг ингээд яг тэгж би ингээд шүмс татчихаар би ингээд цуугаараа л байж штэ босож чадахгүй гэсэн. Ингээд тэгээ амар тэнэг байрлалтай нэг 2 удаа бол тэгэж яг шүрмс татаж яаж байсан үе бол байгаа одоо нөгөө юмн дотроо байдаг би босож чадахгүй. Тэг ингээд суудсан. Шүрмэс татцсан ч юм уу. Нэг тиймэрхүү нэг 2 тохиолдол гарсан. Тэг тэрэн дээр бол ингээд зогсоохоос өөр аргагүй болд юм бэлээ. Тэгэхгүй бол угаасаа би ингээд хөдөлж чадахгүй байгаа юм чи юу тэгж юм цаашаа хийх. Тэгээ нэг тэгээд шүрмэс татаад тэнэгтсэн бол тэгээд угаасаа нэг хэсэгтээ тэгэл угаасаа дуусгаад нэг хэсэгтээ ингээд юм хийхгүй байжгаад одоо нэг хэсэгтээ гэдэг нэг хитэн цаг маг ч юм уу тэ орой морой хийдэг ч юм уу. Тэгэхгүй бол шууд ихэр инээд хүрээд тийм аа. Тэгээд дараагийн лесэн дээр байгаа юм л инээдтэй юм болд нь штэ тий. Одоо секси жагта тэнийг юм ярьдаг ч юм уу эсвэл нэг юм юу гэдэг найдаадаг ч юм уу тий. Тэнгүүт ингээ юу секс мата шууд ингээ зогсоохоос ураагүй амар романтик байжснаа гинт ээжснаа ингээ дуу гаргачихснаа гахаа шиг дуурдаг ч юм уу тий гэдэг ч юм уу тий. Тэгээ шууд бол сексэг зогсдог яг тэгж амар тэнийг инээдтэй юм болох юм бол тэгээд тэр үед бол шууд зогсох уу тэгээ бүр ингээд зогсох би бол зогсоохоос өөр харахгүй заа. Тэгэхгүй бол ингээд шууд ингээд юу ч болон буцаа үнсэлсэн гэж яахгүй шүү дээ. Би бол тэгж чаддгүй заа ингээд нэг юм одоо юу ч болт нөгөө нэг юуны унгалт Монголд гэж ядсан шүү дээ. Уманы унгалт Монголд гэж ядсан шүү дээ. Тэгээ тэр мэр ингээд болох юм бол тэр чи инээдэнтэй шүү дээ. Ер нь бол тэгээ ингээд инээдэг ч юм уу эсвэл ингээд найдахаараа би бас айгүй инээдэг чи эсвэл ингээд нэг юм мэдгүй юм ярих жахта юм хаяа ярьж жахта буруу үг ашигладаг ч юм уу те ингээд юм бас л гадаад дээр секс хийж байгаа юм чи ер нь бол цөөхс юм гэж яахгүй шүү дээ. Тэгээд буруу үг ашигладаг ч юм уу эсвэл нөгөө үгээ нэг юм аялахтаа хэлдэг ч юм уу. Тэгээд тэрэндээ өөрөө ингээд бандсандаа инээж мэддэг ч юм уу. Нэг тиймэрхүү бол айгүй болдог. Тэгээд би за шиг яс дуусгая. Эсвэл одоо ингээд шууд болий ингээд амар инээд түрээ тэнгүүт ингээд нөгөө хамаг юм нөгөө романтик байсан юм алга болоод тэгээ би ингээд инээдэнтэй болоо эхэлждэг. Тэгэхээр бол болчтой дандаа. Надад бас яг тийм тохиолдсон байна. Нөгөө нэг диалектнээс болж би нэг автор залуутай уулзах. Тэг секс хийдэг байхгүй. Тэгээд тэгсэн чи уг нь намайг нэг юм жоохон тушааж мушаагаад ч юм нэг тийм эзэрхсэн секс хийгээд байгаа байхгүй мэн хүмүүс. Тэгсэн чи би нөгөө диалектыг ойлгохгүй заяа. Тэгээд юу гэнэ гэх. Тэгээд чи нэг асуухаар зэ дахиж хэлнэ. Хоёр асуугаад дахиж хэлнэ гэдэг. Тэгээд уг нь ингээд тушаал өгөөд нөгөө тушаалыг би ингээд биелүүлэх хэрэгтэй. Ойлгохгүй чи яаж тушаалыг биелүүлэх юм бэ? Тийм шүү дээ. Тэнгүүд чи ингээд тэгээд зогсож исэн юм байна. Ойлгохгүй байна гэдгсэн чи ингээд шууд өөдөөс за тэгвэл би ингээд англиар хэлье гэдэг ч байгаа байхгүй. Тэгээд англиар нөгөөдгөө хэлж мэлээд ягсан ярил ингээд тэгэж хамаг юм боо. Инээд ч хүрээд хажуугаар нь юм буугаа тэгээд засралж болж исэн тохиолдол байгаа юм. Тэгэхээр одоо тийм яах юм тийм тохиолдолтэй. Уг нь хөрхий тэгэл нөгөө дотроос юм гаргаад ингээл амар сэрэлмэрлэн хөдөлсөн стадалж идэл нөгөөх нь ойлгохгүй болохоор шал тийнийг юм биш дагаас. Харин тийм. Яара инээж үйл болж байгаа хгүй. Тэгэхгүй нэг юм хаяада инээхгүй нэг тийм сонирн байдалд ороод ороо болчдөг тийм байгаа юу? Байна. Харин тийм шээ. За чамаас ихтэй юу вэ? За яг одоо жишээ бол байхгүй. За яг ингээд жишээ хэлэхээр ер нь бол ингээд одоо жишээлбэл саяны чиний ярьсан жишээн дээр ингээд чи ойлгохгүй байлаа шүү дээ. Тэг юу яриад байгаа юм. Тэнгүүд одоо надад ч барыг тийм болж л байсан баг. Юу яриад байгаа юм ингээд би ойлгохгүй шүү дээ. Ингээд 2 3 хэл би нөгөөдг нь 2 асна 3 асна дөрөвдөх дээрээ ингээд за боли гэдэг чим нөгөөдг нь ингээд нөгөөдгний чамаг хүсэл буурчин миний чамаг хүсэл буурчин би тэрийг дахин асуугаад байх хэцүү. Тэгээ ойлгохгүй яж маасаагаад инээгээд байх хэцүү ч юм уу те ингээд тийм сонирн байдалд орчлоор юм ингээд хоёулаа сонирн байдалд ороо за болоо гэдэг ч юм угаасаа ингээд нэг аяндаа ингээд болчдөг ч юм уу нэг тиймэрхүү бол юм бол байна. Чинийх юу вэ? Надаа ингээд нөгөө нэг секс хийж байгаа. Би ингээд хоббистэй тавилаа те баг ингээд тавих төглөө яг тавилаа мөл гэдэг жисэн чиг өдөөс яана тэгээд
Ингээд гахаад ингээд би өөртөө итгэж чадахгүй шүү дээ. Ингээд баг уухаас энэ гэж үгээд таачаад. Хорой гэж. Зөө яка. Тэгэж байгаа мó? Тавьж байгаа мó? Уухаа сайн байна. Тэгж мэгээд би ингээд инех хэцүүтэй ингээд яг сонссон хэсэгтээ ингээд итгэж чадахгүй ингээд бас нэг байгаад ингээд 50-д бол хойшлж исэн тохиолдол бол байгаа юм байна. Тэгээд одоо яг яах юм бэ те ингээд яг иймэрхүү нөхцөлийг бид ингээд өдөртөж чадахгүй те одоо өөрөө өдөртөж чадах нөхцөл байдлыг бол ойлгохоор те ингээд дараа чи одоо секс дээр гарахгүй гэдэг ч юм уу. А гэтэл одоо саний диалект ч юм уу эсвэл ингээд нөгөө нэг юм дотроос нь ингээд одоо бас тэр хүн тавихтаа дэм гаргаж байгаа үйлдэл чинь билүү те тийм юм чи ингээд зохиомлоор ингээд хурамчаар хийлтэй нь шүү те. Тэгэхээр зэрэг яг тэрэн дээр л ингээд нэг юм тасах масах ч юм уу те энэ хүн ингэдэг юм байна гэж бодож ойлгож авч яхаар те энэ хүн ингээ германаар ойлгохгүй миний нүгийг гэж ч юм уу хэлээд өгч яваач тийм тэр мэтэргээд мэдгүй тэрийг бол яаж чадахгүй хаа тэр нөхцөл байдлыг бол ингэж өдөртөж чадахгүй бах бид нар мянга тийм ингээ өмнө хичнээн ярьлаа ч гэсэн тэгээд яг өмнө ярихлаар нэг юм аим байдаг даа гэх тэрийг нэг юм амар хүн дээр тусгаж авахгүй хүлээж авч болох юм. Тэгэхгүй бол бас хүн дээр тусгаж авч магадгүй шүү дээ. Би ингээд амар гой тавлаа мавлаг өөр юм ярьсан чинь хаа ингээд энэ надад дургу байгаа ч юм уу юу гэдэг чинь ингээд буургараас бодож байгаа амар хүн бас байдаг шүү гэж бодож авал бас тэгэж нэг юм анхааруулж нөгөө гэхээс биш яг тэр нөгөө нөхцөл байдалд ороогүй болохоор өмнө ингэж тэрнээс тэгэж бараг урьдчилан сэргийлээ шүү гэдэг чим одоо нөгөө бизнес харсан бол өмнө бизнесчул дараа нь тийм тохиолдохгүй шүү гэдэг чим нэг юм юу яаж болохоор тэнгүүд яг нэг юм сонирн байдалд ортог юм дээр бол яаж ч болохгүй юм чиг бас санагдаж байна тэгсэн чинь сүүлд би нэг залуутай ярьж байдаг хгүй юу тэр одоо манай ажлын залуу байснаас тэгсэн чинь нэг унгаас ярьж ирсэн за бас шээсээ дээр явж иж тэр ажлын залуу биш юм байна тэр нэг өөр залуу байсан юм заяа тэрийг хэлж болохгүй тэгсэн чинь энэдтэй юм босон гэл юм ярьж байсаахгүй тэгсэн чинь яасан гэсэн чинь нөгөө хүүхэндээ аман секс хийж өгчээсэн гинэ аман секс хийгээд яг ингээл тэр хүүч амар нөгөөх нь ингээл долоож малгал идсэн чинь нөгөө хүн онгоцсон гэсэн үгтээс энэ чиний төв биш үү найз? Үгүй энэ миний төв биш шүү. Энэ нэгээс миний төв биш шүү. Энэ надад хүн ярьж өгсөн. Би тэгээ яасан гэсэн чинь тэгэл одоо яах вэ би ямар шууд бололтой ш. Тэр залуу бол болоогүй гэсэн цаа. Тэгээд тэр эмэгтэйтэйгээ өргөдөг тийм одоо хайртай мартай удаан тийм харилцаатай байсан болохоор болоогүй тэгээд тэр чигтээ гүрээгээд ер нь дууссан гэсэн. Би тэгээ яана би одоо надад хэрэг тийм тохиолдол бол яана гэд би бол баг инээгээд болж хаа нэг юм чи одоо тийм биттэй нэг балаа одоо үнэртж байгаа ч юм уу яаж байгаа ч ингэж бодож санаа манаа зоо. Харин өөрөө санаа зовх бах тий. Нөгөө нокей зүгээр гэж хэлчихсэн. Надад бол ямар юу ах юм бэ? Ёо гэд юу сэрэл цаашаа өөрчлөх бол гэ. Уучлаарай гэд баг тэгж юм байна. Нүүрлэн гоё нэртэй татчих өгч мөгөө да. Эцэндээ за волейбол хойлоо гэж уулзах юм байлээ. Яшиг өнгөө гэж. Надад нэг ийм түүх байгаа юм байна хараа. Унгаагүй ч гэсэн өдөөс нь унгаагүй ч гэсэн секс үер надаа ингээд амар ингээд аман секс хийж өгч мөгөөл бит хоёрт амар секс хийгээл тэгээд дууссан байхгүй бит хоёр. За. Тэгээд дуусаад нөгөө залуу чи 0 орчоод хурч ирэхдээ хүш арина чиний юм ирсэн байгаа юм уу гэдгсэн заяа. Яна за. Тэр одоо ингээд миний юм дууссан байсан заяа. Ингээд нэг юм чи ингээд 5 хоног ирээд гэхдээ ингээд нэг юм сүүлийн 1 хоног моног дээр нь ч юм ингээд нэг байхгүй болчдөг шүү дээ тий. Тийм. Тэгээд би юм дуусгаар зэрэг юм хийсэн байхгүй юу? За. Яа чи дуусах байсан юм. Тэр тэгээд нэг удаагийн секссэн за. Тийм болохоор зэрэг би ингээд ямар балаа ингэж хэлэл өнгөрсөн баг. Нэг тийм амар юм даа те ингээд эргэж ин туулцахгүй юм чи гэдэг ч юм баг тэгж бодоод өнгөрсөн болохоор зэрэг тэгээд ямар балаа те гэл өнгөрсөн баг. Гэтэ ингээд тэр одоо надад ингээд бодогдоод байдаг заяа ингээд хаа да. Хөөрхи ингээд миний юмыг толгойд ингээд байж хата цус хамтагдсан болоо ч юм уу те. Хамтагдаагүй ах уу ухаан санаагүй юу яатсан байгаа юм чи. Дараа нь 0 ороод харсан чи нам нь уулан болцсон цааш. Үгүй тийм юм бол байгаагүй харагдаагүй тэр чинь сүүлд нь би өөрөө үсмэсж байгаа юм чи надад бол тэгээ цусмас санагддаг байхгүй юу. Зүгээр ингээд угаачаад ингээд яаж явах хоорондоо гарч юм чин ирж байгаа ч юм уу гэж нэг асуусан юм байна. Тэгээ би тийм байна уу гэж хэлэл өнгөрсөн. Ингээд дуусч байгаа муусч байгаа гэж өөрөөс тайлбар хийгээгүй заяа. Тийм. Тэгжүүл гэдэг ингээд өнгөрсөн заяа.
хэр амттай байна. Тэгээс юм шүү. Гэхдээ би яг тэр залуу бас бодоод байдаг болов гэж боддог заа. Одоо жишээлбэл би нэг хүнтэй холбоотой дурсамж бодонгот нэг юм таагүй зүйл төрүүл бодогддаг ч юм уу те. Тухайн үед би нэг удаа онтол өнгөрч байгаа юм чи гэж бодсон ч сүүлд нь тэр хүн намайг дурч морсохтаа тэр хүүхний юм нэрсэн байсан шүү дээ гэж боддог болов гэж би хаяа боддог. Тэр хүн боддог аха. Бодож байгаа ш одоо тэр дөрөвний нэг надаа ярьсан залуу шиг тэр хүүхэн яг би ямасаа хэсэжсэн чи унгадаг гэдэг шиг. Яг тэгэл цаашаа яриа явж байгаа нэ. За гэж. Би нэг хүүхэндээ яасан чи унтсан чи тэр нэг хүүхний юм дуусах байсан байлээ гэдэг ярьж байгаа. Эсвэл юм нэрж байсан байлээ ч юм уу тэгж мэгж ярьж магадгүй тий. Тэгээд одоо жишээлбэл яг хийж яхад цус мус гарч ирэх ч юм уу тий. Одоо юм ирж байгаагаа мэдгүй хийгээд тех тохиолдолд яах юм зогсох ёстой мó хамаагүй гэдээ өргөжлөх ёстой мó чам тийм тохиолдол байна уу? Би наад чинь бараг нэг бүтэн дугаар болох байх заа юу. Одоо нэг. За би сарын тэмдгийн үеийн секс гэдэг үү? Сарын тэмдгийн үеийн секс гэдэг. Би одоо энийг өмнө ерөөсөө тэгж нэг сарын тэмдгийн үеийн секс сэдвгүй байсан заа юу. За тэгвэл энийг ярихгүй. Шууд наадах тустай дугаар болно гэд. За энэ тухай бид хоёр дэлгэрүүлж ярих юм байна гэд. Сүүлийн бас миний тэр ярьсан хэсэг Март. Та нар тэр дугаар дээр бас дахиад сонсох хэрэгтэй болох нь. Яа гэж. Дахиад сонсч чи тэгэл манаа нэг найз тохиолдсон гэж ярьчихгүй гэж. Яа тэр хүмүүс чиний түүх байхад байгаа. Энэ яг тэ нэг сизон 2 хавцаа нэг юм яг чиний юм ярьсан санагдаад байгаа. Үгүй тийм ээ нэг юм болсон. Гэхдээ тэр яг миний энэ бол саний ярьсан үг бол нэрнгээсээ миний түүх биш шүү гэж. За. Яа сэлэт. Миний листен дээр нэг юм байна. За. Өвдөөд тэг ямар нэг өвдөлт мэдрээд болж исэн тохиолдол байж болох юм гэж би бодсон. Надад нэг юм залуу ярьсан байхгүй юу? Би тэр залуутай онтоо заяа. Оюутан байхдаа бид нар бөөндөө найзалдаг байхад тэр залуу Австриагийн залуу байсан заяа. Тэр үү? Үгүй чи мэдгүй ш. За тэр тэгээд тэгсэн чи ингэж хэлсэн байхгүй юу? Манай найз охин бит хоёр секс хийхээр хитрхи том байна гэд өвдөөд байна те амар гүн тулж ороод өвдөөд байна гэд болчоод байна гэж заахгүй. Тэгээ би яг секс зогсох шалтгаан гэдэг донд тэр гин санаанд ороод битсэн юм байна. Надаа хэдийгээр амар өвдөж болоогүй ч гэсэн одоо хитрхи гүн мөн хийж мэгээ ч юм уу тийм бүр овоо болно гэтэл тулж гарч ирэх гээд байгаа тийм том эрхтэнтэй ч юм уу. Эсвэл яг тийм өвдөлт биш. Намайг хитрхи бадж мазаад те эсвэл хоолоо молоо багалзуурдж явахдаа хитрхи бүр хүчтэй багалзуурдаад яг бүр те таагүй мэдрэмж өвдөлт мэдрээд би болох ер нь шалтгаан мөн үү одоо болиулах шалтгаан мөн тийм шүү дээ. Тэгэхгүй бол надад бол тиймэрхүү юм тохиолдчихлаасаа нэг юм хүсэг байхад хөхний толгой амар чанга чимэгдэг ч юм уу тийм би нэг юм хөхний толгойн дээр амар эмзэг хүмүүс байдаг шүү дээ. Би бол тэгж тийш мэхэд агуу дургу дөнгөд эрэхтэй хүмүүс эмэгтэй хүн болгон хөхний толгойн дээр амар сэрэлтэй гэж боддог юм шиг байна заа. Тэнгүүд амар чанга маа чимэгдэг ч юм уу эсвэл нэг юм сте нэрэ бүхс мөксөн дээр тас хидл алгадаж малгаддаг ч юм уу тийм нэг юм тэр чинь нэг юм тохироо бүрдсэн те яг нэг юм цаг нь бүрдсэн үед окей бүхсэн дээр алгадах эсвэл хөхний толгойн базах мазах чинь Бааш тэгэхгүй бол нэг юм амар юм одоо нэг цэцэг цэврүү шиг секс хийжсэн гинт амар бөкс мөкс гэж алгадаж малгадаад. Тэгэх юм бол амар нэг юм нэгт өвддөг. Ерөөсөө төлөвлөөгүй төсөөлөөгүй байж хахад тэгээд хоёрт амар дургу өрмөр санагддаг тийм юу вэ гэдэг ч юм уу. Мэдгүй тэгээ би шууд болсон тохиолдол зөндөө байгаа. Одоо зүүндэн цаашаа нилээд байгаа. Тэгээ нэг юм яг одоо нөгөө эргэтэн томомноос ч юм уу өвдөж мөвддөг одоо тиймэрхүү юмнаас болж үзээгүй нөө байрлалд сольдог ч юм уу эсвэл нэг юм арай өөр тохирсон байрлалаар хийдэг ч юм уу тэгжээс нүг гэхээс яг нэг юм нөгөө нэг юм өснөөс тулгаадаг ч юм уу эсвэл үгтэй нөгөө шүүлс мүсээ нэг юм өсөг бах шүүлс мүсээ өгдөг хүмүүсэд ч тийм тиймэрхүү нэг юм жоохон шижгийн юм байх юм бол шууд за болиг гэд тэгж бол болж исэн нилийн юмнууд бол байгаа. Тэрийг бол тэг зогсоох нь ёстой байх. Тэгэхгүй бол дараа нь өөрөө амар муухай мэдрэмж авах тийм л би яагаагүй бараг тэр чинь хүсэг багт чи ер нь бол хийх гээд арай тань гэсэн үг шүү дээ. Тэгээ дараа нь тэгж харамсчихсан зүгээр тэр үедээ
эртгэн болиг гэд эсвэл нөгөөдөгтөө ингээ атах хэлээ тий хоёлаа энийг ингээ болоо дараа нь ингээ ярьдаг ч юм эсвэл хийж байхдаа бити нам ингээ алгатаад эсвэл би наана энд хүргүүлэх дургүй гэдэг ч юм уу. Тэгээ хилжүүл дээр автахгүй бол айл талдаа хэцүүц нөгөөх нь нэр энэ дуртай юм байна гэд бодоод хинэгтэй өстэй нэр бүс мөсөн дээр амар чанга мангаалгадаадсан чинь нөгөөх нь ерөөсө дургүй мургүй байсан ч юм уу тий. Тийм болохоор тиймэрхүү нэг зогсоох хэрэгтэй хаа. Яа би бас тийж бодож байна. Амар ингээд өөр таавуу санагдал байгаа бол тий. Өөр ер нь ингээд зөвхөн өвдөлт гэлтгүй ингээд секс үеэр хэрвээ чамд ингээд таагүй сэтгэл төрөөд тий. Тэр нь одоо юу гэдэг чамд ингээд доромжлуулж байгаа мэдрэмж өгч байгаа ч юм уу. Эсвэл ингээд чи ингээд гинт хүсэл чинь байхгүй болох ч юм уу тий. Ер нь зүгээр л ингээд яг чи яг секс хиймээргүй болчих ч юм уу тий. Тийм нөхцөл байдалд бол би энэ бол хангалттай зогсоо шалтгаан мөн гэж бодож байна. Гэхдээ ингээд яг гэр бүл болцсон хоёрын хооронд бол шууд л болж молол ингүүт жоохон хэцүүж магадгүй л дээ ингээд бас тийм байна. Юугүй одоо ингээд би энийгээ мэддэг болцсон удцсан хоёр ингээд гин нэг хийжсэн болмол энэ гэх тэнгууд ууралцсан юм шиг тийм сэтгэл төрүүлж магадгүй юм шиг л санагдчихлаа л да гэд. Тэгтээ ингээд тэрийг хэлээдтэй ингээд би өвдөд байна ч юм эсвэл ингээд би ингээд өөр юм бодоод байна ч юм уу те. Ажил дээр болсон юм бодоод би ингээд секс төлөж чадахгүй байна ч юм уу. Эсвэл ингээд чи намайг хитрхий чанга базаадаг учраас ч юм уу. Эсвэл энд ингээд чи хүрээд байна энэ надад таалагдахгүй гэдэг ч юм уу. Тиймэрхүү юмудаа хэлээд ойлгуулчвал тэрнээс шиг ингээд яасан мэддэхгүй ингээд бол энэ төргээ боловч бас зүйлах л та. Тийм байна. Ерөөсөө нөгөө нэг удаан хостой хүмүүсийн өнцгөөс бодож үзээгүй байсан байх шүү гэж. Тэгэхээр нэр яг ууралцсан юм шиг санагдах юм байна тий. Тэгтээ яг хэрүүлтэй тохиол одоо ингээд хосууд хоорондоо хэрүүлтэй байж байгаа. Тэгээд ингээд секс хийгээд тэнгууд ингээд хүсээгүй байхад нь одоо тэр чинь нэг юм хэрүүлтэй байгаа шүү дээ. Тийм байхад нэг юм секс хийхэр чинь ингээд нэг юм жоохон үйлдэлэн ч гэсэн яг юм уур хүрэхээр болох баха. Тэнгууд яг тиймэрхүү үед яг тэгэж нэг юм бол гэдэг ч юм уу те ихнэр ингээл одоо нөхөр юм уурлал яшиг ингэж яхаар боли секс хийх боли мөли гэдэг ч юм уу нэг тиймэрхүү үйлдэлүүд гарч магадгүй бах. Сексийг шууд автоматар зогсоож. Тийм тэгж яг санагдлаа харин тийм. Тийм тэрэн дээр тэгэл явах те атаахан яриад те дараа нь эсвэл ерөөсөө тийм нэг юм хэрүүлтэй үедээ эсвэл секс хийхгүй байвал зүгээр ч юм уу. Тэр чинь бас хэцүү. Хэрүүлтэй үедээ секс хийгээд тэгээд хэрүүл уг нь алга болдог бас үе бас байдаг байгаа гэж. Тэгээд асуудал нь алга болохгүй шүү дээ тэр зүгээр хэсэгтээ дарагдаал өнгөрөх болохоор зэрэг. Яа. Гэтэ бид нар өнөөдөр зөвхөн сексийн тухай ярьж байгааг яг гэр бүлийн харилцааны талаар яриаг уучраас сексэл голчлол ярьчи тий. Харин тий. Би нэг листэн дээр ийм бичсэн байна. За. Эвгүй өндөр мөнөр одоо тий ингээд нэг тийм юу секс одоо дуусгах шалтгаан болох уу гэж байна. Секс болиулах шалтгаан одоо гинт зогсохоос өөр аргагүй шалтгаан. Одоо энэ залуучууд нэг юм ярьдаг шүү дээ. Энэ яг залуучууд хоорондоо нэг юм яриад идэг контентууд айгүй яваад идэг. Тэгээд хүзүүн дээр нүүсч үзээд шороогүй байл доошоо бит яв гэдэг тэгээд идэг шүү дээ. Тэр яар хаваатай юм шиг. Тэр шиг ингээд амар ингээд гой залуу ингээд бэлгээ задлал би одоо ингээд амар гой бэлэг задлж байгаа юм шиг задлаа л ингээд тэгсэн чинь ингээд гой цэвэрхэн биш ч юм уу тийм ингээд тодорхой хэмжээнд бол байх үсийг бол би хүлэмжшөөрн хийлээд байгаа тий. Бүр амар юм үсмэстэй ч юм уу тий. Эсвэл амар өмөрмөртэй ч юм уу. Тийм байвал тэр секс одоо ингээд эхэлсэн явж байгаа шүү дээ тэр чинь ингээд үсмэсэд хоцсод тайлж майлаад бодвол одоо ингээд намайг ингээд ордож моролдоод ч юм уу тий. Бүрэн шалгалж яг тэр нь шодон миний эртэн лоош дуусаг байгаа ч гэсэн ингээд яг эхлээд задлсан чинь тийм байвал яах шууд зогсох уу яах уу. Амар хэцүү асуулт ээ. Тэр хүн чинь таалагтаа ер нь секс хийж байгаа шүү дээ тий. Тэгэхээр жоохон хэцүү заяа бас. Яг ингээд таалагдсан байхад одоо юу гэдэг үсэнд мэдгүй яг бас тийм яг ойрын явах цаанд ер нь тулгарч үзег болохоор их сайн бас хэлж мэдгүй байна. Гэтэ жоохон нэг юм өнөр мөнөртэй ч юм уу те ингээд нэг амар ингээд шууд синк гэсэн өнөр мөнөртэй байх юм болоо шууд үгүй хаа. Бараг ингээд тэгэж өөрөө дараа нь ингээд шижиг мэжиг хурж байжснаас эртгэн үгүй наа чи надад таалагддаггүйгээ анханасаа хилцэн дээр ах би бол тэгэж бодож байна. Тэгээд бараг нөгөө секс хийж байхад дундуурааш бараг өмнө хилээд секс хийхгүй байсан арай дээр сонголт авах гэж бодож байна. Тэгтээ тэр арай түрүүний нөгөө чиний ярьсан хүзүүн дээр нөөсөө шороогүй доошо битээ өгөө тэр болох бодлаа шүү гэж. Юу гэж байгаа юм бэ? Хүзүүн шороогүй тэр хүн чинь тэгэл усанд ороогүй байгаа л гэсэн үг үстэй. Нөгөө ингэж болно шүү дээ ингээд логгоор. За яг усанд ороогүй явж усанд ороогүй таашаа. За жишээлбэл ингээ халуун өдөр байлаа заяа. За халуун өдөр байлаа гэртээ ирлээ.
Тэгээд гэртээ ирэх ингээ гадуур явж байгаад ингээд хүмүүдэд танилцсан юм их боллоо. Тэнгүүд ингээд шууд бие угааж амжаагүй нөгөөдгөө угааж бас болно шүү дээ нөөлд ороод. За. Тэгэхээр бас болж байгаа үстэй. Үгүй юу? Хүүе. Тэр бомбаг гэж хэлэхэр хүмүүс уурлаад байгаа шүү. Бэлэг эрэхтний угаах цаг арж байгаа юм чинь хэдхэн секунд шууд ингээл хувцас тайлал гэлс ингээл нэг 2-3 минут дүүртэл гэ савндаал угаагаал ялгаагүй юм шүү. Тийм хэрэг бэлэг эрэхтний угаах зав байгаа бол секси гэртээ хийгээгүй бол яг уу. Чи тэр бомбого хаана угааж байгаа? Боо хаана угааж байгаа? Юу дээ пабны 0-т. Вау. Пабны 0 банана. Ганцхан юутай бас юу байж болно шүү дээ. Ганцхан 0-тэй ганцхан угаалтуртай тэгээ ингээ гаднаас нь чожилдаг. Нийтих биш. Тийм бас пабнууд байдаг байгаа шүү. Чи бүртээ тийм хийсэн байх гэдэг те хөө тэрийг яриулдаг юм байна тийм. Окей, эмэгтэй хүмүүс ч гэсэн тэгэл тэрийг газ ингээл хүмүүнтэй одоо гадаа мада секс ихэр болвол газ тэрийг ингээд нойтон спикер арчдаг ч юм уу ер нь бол эсвэл тэдийг бол ойлгож байна. Тийм паб мабны одоо 0-ын цааснаас би бол 0-0-ын цаас ингээд заримдаа ингээд норгож жагаад тэгээд одоо үнэхээр одоо 0-ын юм уус байхгүй бол үлээ. Нойтон спикер малбадаг байхгүй бол тэгэж ингээд юм уу марчдаг ч юм уу. Тиймэрхүү бол одоо нөгөө юм байж болох тэр чинь бол ер нь бол байж болох зүйл байхгүй. Тийм болохоор шууд ингээд автоматар хүзүүн шарг байл нөгөө тийм яг окей одоо гэрте байж байгаад хэрвээ тэх юм бол үгүй тэрнээс ш ингээд амар одоо тийм гадуур мадуур би явж байгаа тийм байх юм бол шууд би ингээд 100% тэгэж яаж болохгүй хаа. Хүмүүсийг тэгж боломжийг алдаж болохгүй хаа гэж миний хүзүүн шаргыг явж авах юм билүү гэж. Ямар хэцүү юм бэ? Хэрэг хэнийг надаас гэж асуух юм бол би тийм ингээд нэг өчнөө юм бодод секс хийж яхаар гяс усанд орчоод секс хийсэн дээр л гэж хэлэх юм байна. Бусанд орох боломж авахгүй л яг уу? Түүл хийхгүй. Вау. Тэг баг. Үгүй баг. Тийм үү. Эсвэл зүгээр шовтлал хийх тийм сонголт хийх юм уу? Тэр заавал дээр даавар өмсөлцөө бүх юма шатлаад байх шаардлагагүй зүгээр л. Ямар аргаар унаас яшгаа зүгээр шууд хийя. Хамрын дараанаас нь тэ чимхийн нас. Өөрийнхөө хамрыг дараанаас за ихсхий хийч ойлдог. Тэгтээ угаасаа нэг одоо нэг тийм юмнаас нь ингээд нэг их өнөр өнөртдөг хүмүүс байдаг шүү дээ. Зөвхөн эрэгтэй гэлтгүй эмэгтэй ч гэсэн. Тэгээ тиймэрхүү байх юм бол угаасаа аль нь барыг тэхийг өсөхгүй баха. Эрэгтэйч тэр эмэгтэйч тэр хүнтэй ерөөсөө юм хийх өсөхгүй. Тэр чинь тэгж амар өнөртөж байна гэдэг чинь нэг бол утаа усанд ороогүй эсвэл ямар нэгэн бэлгийн замын өвчтөй байж магадгүй байхгүй юу? Тийм шүү дээ тий. Тийм болохоор анхнаасаа бараг тэгж ажилласнаас зүгээр ундаг байсан. Дээр байх гэж бодож байна гэж. Амны өнөр явах вэ? Амны өнөр бол муухай. Амны өнөр бол хамгийн муухай шүү. За яг сонгоны өнөр бол ойлгон заяа. За. Үнэхээр сонгонтой хоол мол одоо сармистай хоол мол тэрийг ингээ хэлээ те би ингээ сармистай хоол идсэн маа гэдэг чим. Үнэхээр ингээ ам угаах одоо боломж байхгүй те. Одоо нэг л айгу хэцүү яриад энэ дандаа боломжгүй шүү. 3 өдөр 4 өдөр фестивал интернет дээр явж байгаа танилцаж болно шүү дээ. Тэгээ тиймэрхүү үед ч ингээд нэг юм тийм байх юм бол ойлгоно. Тэрнээс ч ингээд нэг юм амар өнөртэй хүмүүс байдаг шүү дээ. Яг юм амнаас нэш ингээ ходооднаас нь гардаг ч юм уу. Тэгэхээр жоохон хэцүү. Тэгээ тэр хүнтэй өмсөлцөхгүй байх хэцүү. Одоо өмсөлцөхгүй шууд юм хийх юм цаашаа юм. Тэгээ тийм тохиолдолд хэлэх үү? Чи амаа очиж ирэх үү юм уу? Тэгэх үү? Тэгж хэлэх үү? Хэлэх баха. Би бол хичихгүй. Харин тий. Эсвэл ингээд нэг жоох эвгүй нөрөндөртэй байна гэд амаа гочих юм уу гэдэг ч юм эсвэл богч ажиллах уу гэдэг ч юм эсвэл гэхдээ нэг богч ажиллах уу гэдэг нэг юм хүмүүс нэг юм амнаас ч өмхийн үнэр чинь гэж хэлэхгүйгээр зүгээр богч ажиллах уу гэдэг дээ шүү дээ. Өмхийн үнэрт ер нь дарахын тулд тэгэж хэлэхгүй баг зүгээр амнаас ч өмхийн үнэр чинь богч ажиллах уу гэж хэлэх баха. Харин тийм. Надад нэг тийм тохиолдол байгаа юм байлээ. Би яг ийм хөрш залуутайгаа би нэг хэсэг явсан гэдээ ярьсан шүү дээ. Манай энэ минь байрны хөрш биш ч гэсэн өөр гудамжны. Тэгсэн тэр нэг би над руу ингээд битсэн аахгүй юу. Би ингээд цагийн дараа дуусах юм шиг байна. Тэгээд би ажиллаад байгаа хоол идчихин гэрэг хоол идчихээ тарьж. Тэгээ хоёлаа цагийн дараа маад уулз идэхгүй гэдэгс аахгүй юу. Тэгээ би ингээд тэр өдөрс юу ч бодоагүй заяа би. Тэгээ ингээд өмсөлцөөд ингээд яасан чи яг чинээсээ хэлж байгаа шиг сонгон мөнгөнд бол автагдчихж байгаа байхгүй юу. Тэгээ ингээд окей за тэрийг бол би ингээд дэвцэн заяа. Дэвцэн ч яхаа одоо ингээд амар ойлголцсон хүсэл мөсөлтэй байсан дээрээ ч хийлхүү тэгээд ер нь бол секс хийгээд өнгөрсөн заяа.
Тэгээд дараа нь ингээд хоёул ингээд дээш хараад хөвтчихсэн байхгүй дээ юм ярьсан. Аха. Тэгээд тэгсэн чинь ингээд намаа ингээд дахиад үнсээд ингээд дахиад next round явах гэж тэгсэн заяа. Тэгсэн чинь ингээд би 50 болцсон байсныг ч хийлгүй. Ахиж тэр амталж өнөрлөмөрлөхгүй байсан болооч тэрөө тэгээд яа чиний амнаас амар самирс өнөрөө санхүү өнөртэй дээ. Тэг яаж яхаа нөгөө грек холны соус ч бас амар сүртэй амттай байдаг шүү дээ тий. Тэгээд би би чавтай хийхгүй бай. Яана. Тэгээд тэгсэн чинь sorry би араас амид яаж ийсэн юм бэ? Би түрүүн аюу бохмог ажилласан ш та энэ одоо амар амтгаж байгаа хөөс ойлгомжтой гэх. Аха. Тэгээд бол сексиг болцоо зогсоосон. Тэгэл гоё л хүлээж авсан ш. Аха. Тэгсэн. Тэгэхээр зэрэг ер нь бол яг ихнийх төр бол би төвчих юм байлээ. Амар секс микс хиймээр санагдсан үед бол дараач их төр нь бол боддоггүй гэж зогсож байгаа юм шиг. Тэгвэл хүмүүс яг яадаг бахтай одоо ингээд хэлжүүл энэ хүний гомдооч болов гэдэг одоо юу гэдэг тийм ингээд амнаас нь юм өнөртөж юм эсвэл ингээд нөгөө эргэтэн чи юм эргэтний ч үс чи юм байна. Ингээд өмхий өнөртөж ингэж тэгж гэх юм бол нөгөө нь маань гомдоочих вэ гэд өөрийгөө ингээд амар муухай байдалд оруулах юм хийгээд байж магадгүй тий заа шиг шиг. Тэр нөөнд гүрийж байгаа барыг тэгчих гэдэг ч юм уу нөгөө хайртай үнээсээ болоод тэгээ тэрийг ингээд шууд барыг хилжүүл одоо таныг чиний саний хийсэн залуугийн жишээ дээр бол ингээд амар ойлгож хүлээж авч байгаас тий өө яана sorry тий би ингээд ингэсэн үнэхээр ойлгож байна би ингээд надаас сонгом өнөртөж байгаа гэдгийг. Тэгээ тийм болохоор ингээд хүмүүс ойлгох нэг нь ойлгоод ойлгохгүй нэг нь ойлгохгүй л энэ тийм болохоор өөрөө өөртөө тийм дургүй мэжснээс барыг тгээ хилээд яатсан дээр ах. Тий. Хийхгүй байсан дээр ах. Тэгвэл яг ингээд хийжсэн чинь амар өнөртөл яана. Тэгэл бүр болохоор үрэл яана. Шууд зогсоогоолаа. Тэгэхээр зэрэглэл байх шиг байна тий. Сексийг зогсоох хэмжээнд хүрэх зөнөр төвчж болох үе зөнөр. Тэгээ төвчж болох үе зөнөр дээр хэрэг сэрлийн зэг одоо сэрэл авирлсан өндөр байх юм бол төвчээд хийчихье гэдэг рүү орох юм шиг. Тэгээд үнэхээр төвчгээргүй үед бол тэгээд сэрэл уус дагаад буурд юм шиг. Боли. Юу сэрэл байтгаа буурна гэдэг. Бараг нөгөө хараа илэж нөгөө залуудаа айхаа эзэж болтоо гэж. Яа сэлэт. Би тэр дахиж уулзаагүй мэн нэрээ. Одоо ингээд нөгөө түрүүн би ингээд ярьсан шүү дээ ингээд нөгөө юм ирсэн үед тэр нөгөө нэг залуу тэгж бодсон болов гэдэг шиг. Тэр залууг би одоо ингээд бодохоор зэрэг яг нэг тийм тэр сүүлийн секс боддог дээ надаа. Сэрмэстэй юм байж. Сэрмэстэй сонготой секс. Тэгтээ би сая ярьж байхдаа л бодлоо би яагаад тэр залуу дахиж уулзаагүй бол гэж бодсон чи. Яа надаас яг нэг тэгж боддог залуу байгаахаа намайг яасан бэ гэсэн чинь би тэр юусоо хизээж мартдаг байна заяа. Би нэг подкаст дээр ярьсан байхаа би сайн санахгүй заяа. Бид нар ингээд шоудаж явж байгаад бүр өрөөж байгаа шоудаж заяа. Бүр өглөөл шоудсан заяа. Тэгээд тэр залуутайгаа би гэртээ ирсэн байхгүй юу? За. Тэр гэртээ ирээд жоох ингээд унтчаад нэг цаг маяг унтсан ч гэсэн ингээд юм гараагүй дээ штэ ингээд уусан юм. Тэгсэн чинь ингээд шүнжэнгөө мэдээгүй авцсан чилгүү ингээд тэг баахан текила энэ төр уусахгүй. Тэгээд ингээд нэг хотоод бүр ингээд ажилтсан заяа. Тэг ингээд нэг юм арих хуудсан твширсан амт идэв штэ ингээд амтай хүн байдэн штэ. Нэг юм арих хуудах модаг ах мах хичнэр тийм амар өндөртэй штэ. Тэгсэн чинь яг надаас тийм өнөрсөн. За чи өөрөө өнөрсөд амар шүү бүр тий. Ингээ би ингээд өөрөө ихтэй тэрийг ингээ хайлт тэр үедээ би ингээ өнөртэйгөө заяа. Ямар ч ингээ нэг юм надаас ер нь бол арих өнөрдөж чинь да би сохтуу байна да ер нь ингээ юм цаг ингээд унтсан дараа нэг юм тэгсэн ч гэсэн сохтуу байгаа л хэдэж штэ. Нэг юм халамцуу гэдэг ч юм уу юу гэдэг нэг юм дунаарцсан. Тэгээд тэр залуутаа битгаар үнсэлсэн чинь нөгөө залуу пүү па гэж хийж чаас яана. Тэгээд тэр миний уулздаг залуу байсан л. Тэгээд пүү па чамаас аим мохоо өнөртөж чинь нэг архич юм шиг гэдэг байхгүй. Тэгээ би тэгэж хэлсэн дараа нөгөөтгөө өнөртдөг байхгүй юу? За. Тэгээд өөрөө нөгөөтгөө ингээд ха гэж өнөртдөг. Тий ха гэж гар мараа амаа ингээ хоёр гараа нийлүүлж амаараа үлээгээд тэгээд эсвэл нөгөө нэг юм арс руугаа ингээ үлээгээд тэгээд арсаа өнөртдөг байхгүй юу? Тэгэхээр ингээ бас болтой. Тэгсэн бүр яг амар ингээд нөгөө архины өмхий өнөртчихдээ ийхүү. Тэгээд тэр залуу тоор унтж байгаа заяа. Тэгээд хоорондоо юм болоогүй заяа. Тэр залуу ингээд угаасаа үнсээчгүй чамаас амар өнөртөж чинь болиг гэл тэгээ буруу хараа унтаад гэсэн би бас буруу хараа унтаад гэсэн. Тэгээ тэрнээс хойш тэр залуутай ахиж болцоонд явах байт юм аа. За. Яа. Тэгэхээр зэрээс яг намайг удаас ч гэсэн тэгж дурсаж явдаг байх гэж би бодож чинь тэг ингээд амар архины өнөр амтагцсан хүн байсан гэд. Яа. Тэр мохоттэй. Би тэгээд тэрийг бүр байн боддог заа. Тэгээд би ингээд одоо ингээд зарим өдөр ингээд дууж мачаад ингээд өглөө басаж масаад ингээд амаа өнөрлөөр яа тийм архины өнөрч яах вэ тэгээд тэрнээсээ би өөрөө ингээд бас жоох юу авсан юм шиг ба.
Трама гэх нь чаашаа зүгээр юм айдас одоо ингээ муухай руу нэртчихүүдэй гэсэн. Тэмсэн тэр залуу шууд надад хэлсэн зэ. Пүү чамаас яг ягч өндөр нэртчихин гээд тэгээ юу ч болоогүй заяа. Үгүй тийм тэгэл ер нь баг бололцсон дээр л дээ тий. Харин тэгээ бололцсон дээрчсэн. Би тэгээ тэрүүг үедээ ингээд эөхүрээ гэж бодчоо тэгээд. Тэгээ хоо дараа нь амар ичгэвтрэл бийд юм бэлээ. Үуч нэг чинь тий. Яаж чинь. Хүн тийчээр би л авч чинь хамгийн өнөрч биш ер нь зүгээр ингээ чамаас тийм өнөртэй байна ч юм уу те гэх юм. Чээд өгчин зүгээр лээ. Тэр харин тийм болохоор зүр ингээд баг тийм зүйл ирж магадгүй гэдэг мэдсээр яж секс хийх гэж оролдож байснаас иршин нэг ус мусан очиж сайхан дараа нь тухтай гоё хийсэн дээр гэсэн миний бодол тийм баггүй. Харин тийм. За миний листен дээр нэг юм байна. Түрүүн чи барын хальт яриа өнгөрсөн бахад нөгөө стресстэй үед яг ингээд секс ихээр шууд ингээд болдгоо гэдэг ингээд одоо жишээлбэл ажил дээр ч юм уу өөр нэг ямар нэг юм дээр стресстэй хамбал ингээд секс хийж байгаа тэрийг ерөөс ингээд бодоод тэгээд юун баг нөгөө секс их мантай тэгээд тэгэж нэг хэд удаа болж байсан юу бол байгаа сексийг зогсоожсэн нөгөө яг нэг бакалаврын ажлын үе мөр ингээд амар их яг нэг юм өөх төхөөд ирэнгүүт нэлээд стресс юм аа. Тэгээд нөгөөтгөө ингээд баг байн бодостой ч юм уу эсвэл ингээд тэг нэг юм тим юм одоо дедлайнтай одоо тэрийг тэдэнд өгөх ёстой мосоо гэх тэр нь маргааш заргааш байх юм бол ингээд секс хийж яхад ерөөс тэрийг л бодоостой за ерөөсөө ингээд баг юм хийж энэ гэж бодохгүй за тэрийг яаж хийх вүлээ баг хэвээр нэрээ аль пунктыг аль руу н оруулж яаж бичих хэвээр мэлээ ухааны бодно гэхээс шүү тэгээд нэг 2 3 удаа бол би за болоо би үнэхээр ингээд нөгөө хүн ч гэсэн анзаарч амжаа ерөөсөө юу байхгүй байна ингээд тэг секс хийж байгаа хүсэл байхгүй байна гэд нэгт анзаар нь хоёрт ч ингээд өөрт маань нөгөө хүнд одоо өөрт манд ч ингээд аягүй төвхтэй. Тэгээ би заа ингээд болио бюроос ингээд төвлөрч чадахгүй байна. Ингээд амар стресстэй болохоор ингээд яг би яг тэрийг л бодоод байна. Тийм болохоор ингээд болио гэд. Тэгж нэг зогсоож ирсэн хитэд юм бол юу байгаа. Яг секс тэгээ тэгтэн хамаагүй дийр юм бэлээ. Тэгэхгүй бол ингээд хайрын цагаач өрөөд тэр нөө зүгээр мөрөөрөө ганцаараа стресстэй суужсэн дээр санагцсан. Тэгвэл нөгөө хүнд ч гэсэн ингээ айгүй ингээл хүрх юмтай юу ч игээд байна. Тэгээ зүгээр нэг одоо сүнсэн байхгүй хүнтэй л юм хийгээд байгаа юм шиг байхгүй. Сүнсний айл эзэн өөр газар очсон. Тэгээ тэгжснээс нөгөө хүнээ зоожснаас тэгээ тэгж олж ер нь бол болсон түүх бол бэдэ. Тийм юм байна уу? Бага. Зөндөө л байгаа. Тэгээ уусаа удаан харилцаанд байсан хүн болгол ямар нэгэн байдлаар уус имэрх юм тулдаг бах тий. Тэгээд түрүү ингээд өмнөх одоо энэс өмнөх ярьсан шалтгаануудыг бол би бүгднийг нийлүүлээд техникийн алдаа гэж нэрлэж байна. Нэг дутуу шүү. Нэг дутуу техникийн алдаан дотор бэлгэвч урагдах юм бол болно шүү. Яа. Тий нэр. Бэлгэвч урагдах юм шууд болох ёстой гэж. Тий шүү нэрээ. Тэр зэгтээ одоо тэгээд яг хөвчлэн яг урагдаж байгааг урагдчихлаа гэж мэддэг хүмүүс нь хэрэг юм бэ? Сүүлд нь гаргаж яд шэт урагдсан байж тэл гэж хөвчлэн мэддэг юм шиг юм уу? Бараг тийм баха тий нэрээ. Надад бол яг нэг л удаа тэгж тохиолчихсан. Яг нөгөө дуусна дараа урагдсан байж тэл гэж мэдээд. Тэрнээс яг бол нэг юм хийж явахдаа тэр чинь ингээл байн хараад тахгүй байгаа шүү дээ. Тийм. Тэгээд тийм болохоор яг хардаг мардаг хүмүүс байдаг гэж магадгүй нөө байрлалаа солихдоо ч юм уу тий. Яг нэг байрлал солихгүй одоо нэг байрлал ирээд дуусч байгаа. Тийм үед бол харагдахгүй. Тэгээд тэрийг байнга харж ивэл байнга цаашаа ер нь бол тий яг урагдсан тохиол шууд болохгүй бол ер нь бол амар эсдэлтэй. Тэр яг нөгөө техникийн алдаанд орох юм уу? Тэрийг үлдээх чинь гэж. Яг яа. Тэгээд сая стресс яд гэсэн болохоор зэрэг хоёр ангиллах юм байна гэж гинт бодоод зүгээр түрүү ярьжсэн. Нэг тал нь болохоор яг нэг юм техникийн алдаа одоо чи ятгаар ингээд нэг стресстэй нэг тийм сэтгэл зүйтэй холбоотой юм яриад эхлэнгүүт энэ бол ингээд системийн алдаа болж өрч байгаа байхгүй. Үнэн шинжлэх ухаан юм а чи ятгаар ядчих байхгүй. Бүр тий бакалаврын ажил хийж байгаа юм шиг бүр өдөртгөл юм уу та явах юм. Бод хийн гэд хэлээд байгаа ч хороо дуран байна. Хүчин зүйлс мөс тий шалтгаан ба түүний үр дагавар ядаргаад байна. Одоо 2 дугаар бүлэг рүү орж ин тий юм уу? Тэгж байна. Тэгээ 2 дугаар бүлэг нэх удаа үргэлжлэхгүй юм шиг байна. Ягаад тэгэхээр зэрэг секс ч угаасаа техник талтай илүү их бас их хувь эзэлдэг болохоор тий. Саяны стресс дээр нэмээд би юм бодсон. Энэ бол яг системд орох юм байна. Нэг юм эмоционал холбоо ингээд байхгүй болцсон ч юм уу тийм сэтгэл байхгүй болцсон ч юм уу тийм ингээд анх бол байсан. Тэгтээ дараа нь ингээд байхгүй болцсон. Эсвэл тэр хүн одоо яг тийм дунд бид одоо ингээд хоёрын дунд ингээд өөр асуудалд үүссэн тий. Хамттай байх эсвэл сексээс ингээд зөвхөн ингээд бит хоёр биеийн хайртай мартай гэдэг секс хийхэ болцсон. Тийм тохиолдолд бол бас юм секс
дуусах ч юм уу секс яг дундаа завсарлах бүр болох тийм асуудал гарах юм гэж бодсон. Одоо ингээл миний хувьд би секс ингээд амар юу ач хийдгээ ингээд нэг амар гүн холбоосоор ингэж хийх гээд байд юм шиг би ингээд ихчлээ ер нь. Одоо бүр ялангуяа тийм болцсон байлээ. Тийм одоо баг залуу үедээ чик баруун солоогүй явж явах үедээ бол гайгүй байсан байж магадгүй биеийн жаргал гэдэг тий. Одоо болохоор зэрэг нэг юм сэтгэлийн гүн холбоогоор ингээд секс хийх гээд тэмүүлээд байдаг болцсон үедээ бол ингээд тэр нэг гоё юм мэдэрч химээр байгаа штэ тий. Тэгээ тэр ингээд байхгүй болчих ч юм уу одоо би нэг өмнөх одоо удаан байсан харилцаанаас ингээд бодох юм бол ингээд би энэ хүнийх чи тэр миний хүнийх гэсэн нэг мэдрэмж төрөхө болчингууд ингээд ямар ч хүсэлгүй болоод ч юм ингээд болим гэж бодох тийм сексистийн тийм өөр уурлагдаг чиглэл юм санагдсан. Тэгээд би яг тэгэд зогсоосон хэд хэдэн тохиолдол юу байгаа юм шиг байна. Одоо ингээд яг листээр харахаар чам тийм байна уу? Байна. Одоо тэр чинь нөгөө нэг ийм мэдрэмж өгдөг байх. Одоо нэг юм ашиглуулад байгаа юм шиг эсвэл ингээд мэдгүй яг тэр миний яг бодож байгаа мэдрэмж бол ингэж нөгөө тэр хүнтэй нэг юм сэтгэлээрээ секс хийхгүй шүү дээ тий. Яг нэг юм одоо нэг эмоционал холбоогоор секс хийхгүй болохоор юм тэг хүнтэй ингээ хийгэнгүүт тэг нэг ашиглуулад одоо би ч ашиглаад байгаа юм уу тэр ч намайг ашиглаад байгаа юм уу тийм бас мэдгүй шүү дээ. Тэг нэг тийм мэдрэмж аваад нэг юм ашиглуулж байгаа юм шиг мэдрэмж аваад тэгээд болдог болов уу бол байсан. За яг ингээ тэг болиё гэдэг ч юм уу. Одоо би нэг залууг яриалсан та нэг амар олон жил үргэлжсэн найз хүүхнээсээ салаа тэгээд би тэрнтэй ингээ секс хийсэн ингээд. Тэгээд яг тиймэрхүү үед ингээд ерөөсөн нэг юм тэр хүний холбоосыг ингээд би мэдрэхгүйс аахгүй ингээд нэг юм 100% ингээд холбогдож өгөхгүй шүү дээ одоо аватар дээр гардаг шиг ингээ үсээр ингээ холбогддог таа гэж. Яг тийм нэг холбоос явахгүй нэг юм жоохон маслаад байсан юм шиг байна. Тэнгүүд ингээд нэг юм ерөөсөн ингээд нэг юм болж өгөхгүй басахгүй нэг юм бүр ингээд 100% бол яг гоё үед бол байсан гэхдээ ингээд нэг зарим сексэн дээр юм би яг тэр нөгөө мэдрэмжийг аваад эхлэнгүүтээ өөрөө мэдгүй ихтэй яг чинийхтэй ойролцоо байна уу эсвэл өөр байна уу төс байна. Ер нь сэтгэл яг тийм хоорондын дотоод холбоо юм ч тийм тэгэл байхгүй тэнгүүд ингээд нэг юм шал өөр юм боддог ч юм уу тийм энэ хүн баг одоо нөгөө хүүхнээ бодож байгаа болов гэдэг ч юм мэдгүй юу гэж тийм гэрөөс нэг юм яахгүй ингээд шууд сексиг болчоод ч юм ингээд үргэлжлүүлэхгүй ингээд нэг юм яг нилээс ингээд авч байгаа тийм нэг юм төсгөлд нь өрөхгүй ингээд шууд зогсоочдөг ч юм уу тий заа шиг гэдэг. Тэр чинь нэг юм удаа ингээд явсараа бүр аль ингээд хойлоо залхацсан маа штэ тий тавихгүй ингээд тэгээд нэг тиймэрхүү үед мод ингээд заа болио гэдэг. Яг нэг юм зогсооч ирсэн бол үеуд байна. Тийм тохиолдолд одоо зогсоосон дээр үү эсвэл за секс нэг хэлсэн юм чи ингээд дуусгая дөө гэд ингээд хүчлээд чамаагүй дуусгасан дээр үү? Тэр угаасаа дуустах юм байна гэж бодсон заяа. Одоо ингээд хэрвээ ингээд яг уу ингээд би физиологоор бол ингээд хийвэл хиймээр байгаа байхгүй ингээд хийвэл хийгээ тийм ингээд бүр оргилтонд хүрхээр тий одоо тавьж байхаар тэнгууд ингээд цаанаас тарих өрөөс ингээд тавилдаггүй юм шиг санагдсан заяа. Ингээл хідэн цаг хийвээд байвал хийгээл амар зав ингээд хийвэл тэгтээ ингээд би яг нэг юм тэр хүнээр нэг юм хайрлуулж ээж эсвэл нэг юм амар гоё мэдрэмж авч штэ тэр хүнээс нэг юм нөгөө нэг сүлжээгээ мэдрэхгүй болохоор яг ингээд тавьж өгөхгүй байсан юм шиг байна. Тийм болохоор ингээд за би ер нь болохгүй юм да гэдэг ч юм нэг юм зарим нэг юм секснүүд угаас тэгэл үргэлжлээ л эдий та нэг юм дуусах нь хаана дуусах нь мэддэхгүй нэг юм гол хэсэг яваалаа ерөөсө тэгээ тиймэрхүүд ингээд за болиё гэд болцсон дээр юм шиг байлаа. Тэгэхгүй бол ингээл өөрт ч түүхтэй нөгөө хүнд ч түүхтэй тэгээ дараа нь ингээд за ингээд нэг тийм амар гоё секс мэдрэмж авахгүй за нэг секс хийсэндээ гэсэн нэг мэдрэмж аваад дуусчдаг. Харин тийм тийжийн орон зүгээр за ашиг гэж дуусгачаад яг үнэхээр ингээд одоо нөгөө нэг гоё мэдрэмжээ чивдгээр авч шиг гэдэг үедээ хийвэл зүгээр хэрвээ яг тиймэрхүү юм хүсээд байвал нөгөө хүнээсээ нөгөө хүнээсээ хүсгүйгээр зөвхөн нөгөө нэг секс хүсч байлтар чинь маш шалгондоо шүү дээ тийм ээ. Тэгэж бодож. Тэгсэн чинь бас нэг юм байна. Энэ гэхдээ нэрнгээс бас надад болоогүй явдалцаа юм. Манай нэст болсон гэж. Манай нэг эмэгтэй дүүд тохиолдсон явдал. Тэгсэн чинь энд байхгүй юу? Нэг өөрөө над руу залгаж байна. Өөрөө хайрж авч байна гэдэг. Би яасан гэсэн чинь би нэг залуутай ингээд танилцаад бит хоёр ингээд юм болох гээд ингээд гэрт нь оцсон гинэ. Тэгээд гэрт нь очиод ингээд ер нь л баг юм болж исэн чинь нөгөө залуу нь ингээд гинт уйлаа. Тэгээд уучлаарай би ингээд тий юм хийж чадахгүй нэ. Тэгсэнэ тэгээ яасан бэ гэсэн чинь би ингээд найз зөвхнөө хуурах гээд байна.
Би ингээд өөр хүүхэнд ер нь бол хайртай. Тэгээ би тэр хүүхнийг ингээд хуурах гэдэг юм байна. Найз хүүхэн маань ингээд гадаадд амьдардаг. Өөр газар амьдардаг. Тэгээд амар ингээд яг баг ер нь бол ингээд өнсөлж ингээд баг юм хийсэн гэж аахгүй. Дижсэн ингээд шууд барыг дөнгөж нэг оруулаад яаж ахтаа ингээд за болиё гэд болоо тэгээд ингээд яаж маа чи зүгээр ингээ өнөөдөр манад хоёлаа ингээ барыг тэрвэрлдээ тонсон ч болно. Ухааны марсан нэ тэгээ нөгөөд чинь зас солиорцсон биш тэг яшиглаа ингээд тэгээ гарч явж байхдаа надтай ирсэн аахгүй. Тэгээд надтай ирж байхдаа ингээд амар муухай санагддсан байна. Тэгээ яг ингээд тэгээ нэг хүнтэй ингээ амар гой өмнө ингээ гой байж байгаа. Яг тэр оройноо л танилцсан гэж л аам л та. Тэгэл амар гой оройг өнгөрүүлж аль хүнцэлж мөслөл яг өмнө ингээ болохын үе дээр ингээд нөгөөх нь ингээ болчонгод надад бас амар муухай мэдрэмж төрт юм байна гэдгийг ярьчихсан байхгүй. Тэгээ би яг энэ дугаарыг яхад тэрний түүх санаад ороод нэрээ бас тэгээ нөгөө тим зүйлүүдээс болж сексэж явахдаа болдог хүмүүс бас байдаг байх. Тэгээ ингээ нөгөө их нэрийгээ ч юм уу нөхрөөгөө ч юм араар нь тавьж байгаа гинт одоо нөгөө царай нь орж ирдэг ч юм уу дээсээс нэг юм за дээр би ч нэр юу их гэдэг наа гэд шууд болдог ч юм уу тиймэрхүү тохиол бас гардаг байх гэж бодож байна. Тиймэрхүү юм болсон юм байна уу? Яг ийм тохиолдсон надаа. Наа чи би одоо сая би ярьсан түүх заяа. Үгүй шүү. Манай дүүгийн түүх яриад таам болоо гэж би ингэ гарлаа шүү. Тэгээд яагаад саяхан бүр энэ юунд орж ирсэн заяа. Толгойн дотор бүр ингэ хүүхний тийм болж ирсэн. Яа тэгэхээр зэрэг сая миний фэйсбүүкийн зурган дээр лайк дарсан байсан тэр залуу заяа. Яана. Тэгээ би нэр энэ залуу байсан штэ гэж бодож яасан заяа. Тэр нэг юм түүхэн ингэж хайлт орж ирсэн. Тэр яасан бэ гэхээр зэрэг ингээд надад бүр анх танилцахтаа л хэлчихсэн. Би ингээд удаан ингээд харилцаанаас гарч ирсэн тий. Удаан үргэлжлсэн харилцаанаас гарч ирээд ингээд удаагүй байгаа. Тэгээд би ингээд одоо ингээд шинээр эхлэмээр байгаа. Тэгээ өөр ингээд хүмүүнтэй ингээд танилцж мэлцэн гой болцсон явмаар байгаа. Энтергээд угаасаа яг тэгж эхэлж исэн заяа. Тэгээд бит хоёр ингээд гоё юм яг ингээд секс микс юм энтер гэж болцсон явж байгаа штэ. Тэр чинь бүр ингээд болцсон яваад орой морь ингээд хоёлоо гоё хоол молонд орчмороо тэгээд хамт хоны монитор гэдээ ярьсан байсан байхгүй. Тэгээд яг хийгээд ингээд бит хоёр орморондоо орцсон байсан заяа. Бүр шалдалт малдалцсан байсан заяа. Тэгээд ингээд яг үнсэж мүсэл ингээд яг нэг юм болох гол ингэсэн чинь за би чадахгүй байна үнэхээр уучлаарай гэдгсэн чинь. Тэгээ би чи ингээд нөгөө хүнжлөө ингээд барыг ингээд цээжэндээ нагаад яа өдрөг яриа нэг киноноор гараад идэх шүү дээ. Нэг тийм байдалд оргууд би яасан цуулаа шиг байгаа гэж бодсон чинь тохойд ижээс ахгүй би ингээд чамааг ингээд амар юм байх гээд байна тий ашиглаж байгаа юм шиг мэдрэмж нэгдүгээр төгөх. Хоёрдугаарт би ингээд өөртөө би ингээд амар худлаа байгаа юм шиг мэдрэмж авах гээд би ерөөсөө бэлэн болоог байгаа юм байна. Би өөр хүнтэй ингээд тий шинээр зүйл эхлүүлэхдээ юу ах та тэр эмгтэйг ингээд бодохгүйгээр секс хийх би бэлэн хэмжээнд очиог байгаа юм байна гэдгийг би яг сая ойлголоо гэдгсэн зэ. Тэгэхээр тэр надад ингээд би амар талархсан. Ингэж хэлж байгаа би тийм үү за окей би тэгээ ингээд баг ингээд нөгөө залуу чиг аардаж маргатаа тэгсэн үгүй баг тийх гээд байгаа юм шиг тийм болж исэн. Тэгээд бит хоёрын хооронд бол ерөөсөө тийм болоогүй. Дараа нь тэгээ яг надад дараа нь нэг хэсэг бичдэг байсан юм аа. Одоо би болцсон ч юм уу тий. Тэнгүүд би чинь ингээд уучлаарай шанд ганцхан шаас байсан баг. Одоо өнгөрсөн тэргээд тийжсэн юм. Тэгээ саяхан нэг зурган дээр лайк дарсан байж хат би нэг насан багтаа ийм бодлоо байж илээ. Тэр гэж бодоод өнгөрсөн юм байна. Одоо мартчихаа тэгээд яасан биз дээ. Нэг яаж үзсэн биз дээ байна уу гэдэг амьдрал нь хэрч явж байгаа нэрээ. Гэхдээ яг чамд өөрөө тэгжсэн тохиолдол одоо ингээд чи өөр хүн сайн тэнгуүтэй ингээд яг өөр хүнтэй унтах гэсэн чинь ингээд нөгөө хүнээ ерөөсөө мартаж чадаагүй байгаа гэдгийг ингээд мэдэрч ирсэн. Хэрэг байхгүй бол тэр зөвхөн эрэгтэй хүмүүс л тохиолддог юм байна. Эмэгтэй хүмүүс чамдаас ахгүй тий. Яа тэр мартсан байдаг юм байна хүнтэй өөр хүнтэй унтах таа гэж. Эмэгтэй хүн ер нь бодож байгаа нэг явд юм биш үү тий. Харин тэгдэг гээд нөгөө инстаграмаар яваад байдаг. Харин тий. Надад бас байхгүй юм шиг байна шүү ингээд би сая нэлээд бодлоо. Тэрэн дээр тэглүү энэ дээр инглүү гээд байхгүй болох. Эсвэл бүр ингээд яг тод үлдэж би ингээд амар өөртөө муухай мэдрэмж ачтээ. Нааш би юу гэдэг юм бэ гэж бодоагүй юм байна. Эсвэл тухайн үед ингэж бодчоо за хамаатай ингэж бодоод өөрчлөл хийчих юм тийм л байгаа. Тэгээ надаас яг тэгээ бодсон ч яг нэг юм яг тэгэж одоо харамсаж марамсаад шууд ингээд болимолиг гэд болж юм бол. Бараг секс хийхээс өмнө яг нь уулзаж мулзаа за болоогүй байгаа юм байна гэдэг мэдгээ ол нэг юм мэддэг үе байдаг шүү дээ. Яг тийм секс хийдлээ тулж очиод тэгээд болимолиг гэсэн юм бол. Мэдгүй яг одоогоор ерөөсөө санаанд орчихгүй. Гэхдээ бас байсан ч байж магадгүй л.
Тэг ингээд бодонгууд энэ эрэгтэй хүмүүс тохиолддог юм байна. Яг үнэн үү энийг эрэгтэй хүмүүсээ бичээрэй. Нэг ингэдэг үгээд. Юу яажсэн тохиол байгаа вэ чамд нэм эвгүй дурсан чинь сэдрэт ч юм уу. Тэгэд болигээд болж исэн тохиол байгаа. Надад нэг маанаас маань ингэж ярьж исэн. Нэг залуутай ингээд өрхтөг байжгаад. Тэгээ нэг жоохон эвгүй дууссан байхгүй тэр хоёр. Ингээд нэг тийм жоохон хүчрхийллээр дууссан байхгүй. Тэгээд тэрнээс хойш тэр охин ингээд ерөөсөө эрэгтэй хүмүүстэй ингээд үерхэж ирэхгүй байсан заа ерөөсөө. Тэгээд сүүлд нь дараа нь ингээд нэг жоохон юм ууд сууж байгаад ингээд яасан ингээд юу болсон энэ. Тэгээд нэг тийм жоохон яриа өрнөдөг штэ тэг хүүхдүүдийн хооронд. Тэгсэн чинь ингээд мэдгүй би ингээд ерөөсөө л ингээд хүнтэй ингээд секс ярилцанд орох гэхээр надаа ингээд яг тэр залуугийн хийсэн үйлдэл шиг надаа ингээд тохиолдох юм болов. Тохиолдох гээд байгаа юм шиг ингээд санагдаад би ингээд ерөөсөө секс хийхгүй байгаа гэтгсэн аахгүй. Тэгээд тэр хоёр хоорондоо үргэлжлэдэг байсан ч гэсэн тийм сэтгэлдэлтэйсэн байж та одоо ингээд хин нэг танихгүй өөрчөө чамаг юм хүчрхийлсэн биш. Таньдаг хүнд нэг тийм сэвэлдэж өлтөцсөн болохоор зэрэг ингээд секс үеэр тийм байдал үүсдэг ч юм уу. Тийм байдгийг менеж би бодсон. Тэгээд яг зүгээр хүчрхийллээс өөрөөр нэг тийм эвгүй мэдрэмж үлдээсэн ч юм уу тий. Түрүүний чиний хэлдгээр нэг өсмөснөөс нь зулгаагаад өсмөсөн дээр чаалгатангууд ингээд муухай санагдаад ингээд дараа нь өөр хүн ингээд чиний өсмөс зулгаангууд ингээд би яах гээд байгаа юм бэ гэдэг ч юм уу тий. Тийм болоод бодогдоод болж исэн тохиол байна уу? Мэдгүй яг тийм юм бол байхгүй юм шиг байна. Яг ингээд одоо яг бодоход гэхдээ мэдгүй өнөөрөө бас бодоод юунд ч хүрэх юм бэлээ. Нэрээ тийм бас байгаа ч юм бэлүү гэд нэг юм чи ингээд дараа нь орж ирдэ шүү дээ. Одоо яг ингээд бодоход бол тийм байхгүй. Яг нэг юм болж исэн тохиолдол миний зүгээс одоо ингээд болж исэн тохиолдол байх юм бол нөгөө нэг хэсэг би аяг их тархлаад тэгээд нэг юм яг хийж явахдаа өөрийгөө амар тархан гэж мэдэрсэн байхгүй. Яг ингээд дээр нь гараа байж байгаа ч юм уу тийм ингээд пүү ямар мухаа ингээд тарах юм бэ гэдэг ингээд нэг хамаг юм цолцонаад байгаа юм санагдаад тэгээд яг одоо ч цолцонж байгаа л да. Гэхдээ нэг юм тэр үед ингээд нилээн таргалзан тэгээ өөрөө ингээд сэтгэл хангалуун бос байсан юм шиг байна ингээд ингээд давхар ирүү гарцсан ч байна да гэдэг ч юм ингээд амар олон хэрэгтэй хэрэггүй юм бодоод тэгэж бол нэг хит удаа одоо секс хийж явахдаа болсон эсвэл секс хийхээс татгалзсан ч юм уу тийм ингээд нэг юм цац ашиг өөртөө ингээд нэг тархан байж бас дээр нь гараал ахирлах гэж уйлах гэж гэдэг ч юм уу ингээд тэгэж мэгэж нэг юм шууд сексиг болсон тийм тохиолдол байна уу гэхээс яг нэг юм таагүй үйлдэл мөлдөл өөр хүнээс авсан юм бол мэдгүй одоо бодглохлоор байхгүй. Одоо бол яг хэлэхэд бол байхгүй. Тийм өөртөө итгэлгүй байдлаас болж үүссэн тийм сексиг зогсоож исэн үеуд бол ингээд байгаа гэдэг ч юм уу. Надад нэг юм орж ирсэн яг энэ дээр. За. Өмнө нь ингээд надад хэлсэн муухай өгнөөс нь олж би яг сексийг тосгож ирсэн тохиолдол байгаа юм байлээ. Энд гэхдээ яг тийм миний юм өөртөө итгэл рүү юм хандсан юм үгээсэн заяа. Шкаф шиг би тийм ч юм уу чи энэ гэж мэдчих юм тийм. Тэгж мэгингүүт чи ингээд тухайн үед ингээд хэрэлдээл өнгөрч байгаа зайлаач мэлээ ч юм уу тий. Хуц моц гэдэг ч юм уу. Тэгтээ ингээд яг сүүлд нь ингээд яг натаа секс хийж байгаа хүн одоо чи намайг тэгж хэлсэн юм чи одоо намайг секс үеч гэсэн тэгж харж байгаа гэдэг боддог ч юм тий штэ. Тэгмүүтээ ингээд гинт дуурж мөрөө зайлмал тэгээд хэрүүл болоод нөгөөх нь дундаа. Тэгж мэгжсэн тийм токсик харилцаанд юу байсан бэ шүү. Ямар одоо ингээд ботсон чи ямар амар токсик байсан юм бэ нэрээ. Тэгээд нөгөө тийм үг чинь ийм юунаас гаралтай юм шүү те. Угаасаа нөгөө ямар хизэж салж чадахгүй үндэ хизэж хайрлага болж чадахгүй үндэ тийм сэтгэлийн өвдгсөн мохоо хизэж дийлжий. Энтер гэдэг шиг те. Тухайн үед яг нэг моментын дээр ялах гад ингээд энэ хүнийг яаж өвдөхгүй гэж бодоод хилцсэн нэг тийм тэнэг үгэн сүлдээ ингээд бүр харилцааг нүггүй хийгээд секс хэрүүлээгээд дуусах хэмжээний болгоод дууссан байна гэхээр. Тийм бэ те. Ямар. Тэгтээ нэр яг бодогддог шүү. Яг ингээд нэг хүн ингээд муухай үг хэлсэн байхад одоо тэр залуу маань те ингээл юу гэдэг чинь тэр заавал ингээ биемээ яагаагүй ч гэсэн нэг юм өөрөөр нэг муухай юм хэлсэн байдаг штэ. Намайг нэг юу гэж хэлж илаа. Юу гэлээ. За энийг хэлэх юм бол энэ бүр амар dark дугаар болох маань энийг хэлэхэ болцоо. Замарч нэг ямар ч намайг нэг юм одоо нэг юм тарган турхаагаар биш нэг өөр юмар доромжилсан байхгүй. Тэгээд тэгсэн чинь би тэрийг ингээ секс хийх ба тэр хийсний дараагаас хойш ингээ бараг за секс хийх болгондоо ч арай хайш ингээ нэг юм өөр мөр хурцсан үедээ ч юм уу те ингээд нэг юм хайдаа яг юм секс бодоо секс хийж байгаа ч гэсэн ингээд нэг өөр юм бодчихдгүй байдаг та гэж. Тэнгүүд яг тэр мэр үедээ ингээд нөгөөд нь ингээд дэшээ мэшээ гарч ирдэг ч юм уу те ингээд нэр энэ намайг ингээд хэлсэн штэ гэдэг ч юм уу энэ надад яг хайртан болов гэд яг тэгж мэж боддог үе дээр ингээд ерөөсөө секс хийхэ болмоор санагддаг ч юм уу. Тиймэрхүү үйл гарч ирж ирсэн юм байна бодсон чинь сая. Ямар эмри.
Тэгэж л надад одоо нэм одоо трама үүсгэсэн гэдэг юм уу? Тэгэхээр ер нь ийм техникийн алдаанууд биш, системийн алдаа ер нь секс хүрэхэд яг нөлөөлт юм тийм эмэгтэйний хувьд бол. Техникийн алдааг бол ингээд инээ чанаагаа тэг ингээд өнгөрөөч болох юм шиг байгаа байхгүй тийм ингээд одоо ингээд сонсоод байгаа гоо тийм л одоо юу гэдэг өөдөөс нунгах юм бол баларсан ингээд ч юм шээс үрсэн юм уу. Иймэрхүү юмнууд ингээд нэг юм тэрүүг үедээ хоорондоо ярилцаад тэгэл тэр чинь нэг удаа ингээд болоод за дараагийн удаа засаж болох юмнууд байгаа байхгүй. Тэнгүүд нэг юм системийн алдаанаас үүссэн юмыг өрөөсөө ингээд ахиад засахад ингээд амар хэцүү юм шиг байхгүй тийм ингээд үнэхээр сайн ярьж марж тийм ингээд нэг тэгэж гомдсон хүн чинь ингээд сэтгэл рүү юм хийсэн байгаа шүү дээ. Тийм учраас дараагийн удаа ингээд ахаал нөгөөсөө гэсэн дээр ахаал нөгөөдгөө бодож байгаа энэ намайг тийм бүдүүн гэж хэлсэн тийм. Ийм бүдүүн байж чи баг яаж секси ингэж хэлсэн гэл тэнгүүд секси их болгонд баг нөгөөдгөө бодно шүү дээ. Турхаа байсан ч гэсэн нөгөө нэг намайг ийм тэгэж хэлсэн шүү гэд бүдүүн багт маа намайг тэгэж хэлсэн шүү гэдэг ч юм уу тэгэж мэгэж бодоод ерөөсөө тайвширахгүй байх юм шиг санагдчихэв. Тийм болохоор баг тий юу лээ системийн алдаа гаргаснаас техникийн алдаа гаргаа секс ер нь болжээвэл хамаагүй дээр шиг тий ядаж осон дараа байж байл дараагийн удаа боломжтой шүү дээ тэр чинь залцчих болохоор тий харин тий зэхгүй болол өөрөөр гомдоочих юм бол хэцүү шүү дээ тийм гэж бодогдчихэв. Яа ингэ бодсон ч бас их чухал дугаар байж шүү энэ. Харин чухал сэтгэл байсан байх гэдэг. Чи түр бүр ярихгүй өнгөрчихсэн яа гэж чинь заяа тоохгүй байхгүй энэ дугаарыг. Үгүй энийг ярих гэсэн чи заяа явгүй энийг ярихгүй энэ гэж мэгээд амар нэлээд тойрсон сэдвээс. Тэгсэн тэгж жаад би зад. Үгүй би бодсон ч нэг юм байхгүй юм санагцаахгүй юу. Юу сексиг яа тэгэл түрүү хэлсэнчлэн ингээл за нэг 2 3 юм болтох байх гэж бодсон чинь яг ингээд суусан чинь хүн чинь бас нилээ юм бас бэд юм. Би бас нилээ юм миний лестэн дээр байгаа даа. Тэр одоо ингээд зарим бас хэрэгтэй хэрэггүй одоо буруу сексийн байрлалаас бол зогсоосон үе юм уу зогсоодог юм уу гэдэг ч юм уу эсвэл одоо эргэтэн хугарч хугардаг ч юм уу. Бүр амар экстрим юм битсэн заяа би. Ингээд бодчихсон эсвэл ингээд тэгээ гэрийн тижэмэл амтантай байх юм бол бас тэр чинь яах боломжтой шүү дээ сексийг зогсоох мосооч ингээд бүр амар юм болсон за би тэгээд пэн одоо 2 3 юм олдно гэсэн чи яг хүмүүс уусан чинь яг ингээд нөгөө нэг өөрөө өрдөг би яг секс хийж байгаа үедээ юун дээр өн зогсож болох вэ гэж бодонгууд айгу олон юм болт тийм байлээ. Тэгээд яг тэгээ ингээд би энийг бодож явахдаа одоо энэ дугаарыг бичгээд бэлдэж явах та гэдэг ч юм. Хүмүүс яг ингээд сууж үзүүл айгу зүгээр санагдсан ингээд тосуудаараа тийм ингээд бичээд чи яг ямар юм чамд ингээд одоо ямар үедээ чи ингэж зогсож байсан бэ гэдэг ч юм ингээд танилцж байгаа хүмүүс ч юм хоорондоо ингээд тэгвэл амар юм сонирхолтой яриа гарахаас гадна ингээд би нэгээ таньж мэдхэд илүү гоё сонирхолтой байж магадгүй гэхдээ ингээд нэг байдал юм асууж яснаас чи ямар өнгөн дуртай вэ гэж яснаас чи ямар сексиг ер нь зогсоод үгүй гэвэл те ингээд хүзүүн шорог байл доотлон ч гэсэн шорог байгаа тийм үед би зогсоодгоо гэдэг ч юм. Тэгвэл ингээд амар гоё сонирхолтой бас тэгээ би ингэж яг космостойгоо яриул айгу гоё юм байна да гэж бодсон. Миний листнээс ганцхан юм үлдсэн байна. Бусдын бол бүгдийг ярьчих. За. Сохтуу бие хянах чадваргүй байх үед секс сохсох ёстой юм уу гэдгийгсэн байна. Одоо ингээд халдсан малцсан ингээд амар секс хийгээд байж байгаа шүү дээ тий. Тэгтэл нөгөө хүмүүс маань бие удирдах чадваргүй эсвэл яг юу хийж байгаагаа мэдэхгүй нөхцөл байдал байх юм бол тэр сексийг өөрчлөх ёстой юм уу? Эсвэл зогсоох ёстой юм уу? Ялангуяа энэ бол эрэгтэй хүмүүст хэлэх толгойд байх гэж бодож байна. Яг нөгөө хамт секс хийж байгаа эмэгтэй юу хийж байгаагаа мэдэхгүй нөхцөл байдалд юу эрэгтэй хүмүүс яах ёстой юм бэ? Яг эмэгтэй хүний өнцгөөс хараад хэлэх юм бол тэрийг яг шууд одоо зогсоосон л тэр тий. Хэрвээ би эмэгтэй одоо эрэгтэй хүн би ингээд нэлээд сохтуу байгаад тэр эрэгтэй хүн одоо ингээд надтай секс хийхийг хүсэж байвал би намайг мэдээд байгаа энэ нэлээд сохтуу байх шүү тий. Гэт тийм үед миний хүсэж байгаа тэр эрэгтэй хүн тэгээ шууд болоосоо тий ингээд заримдаа ингээд тийм байдаг шүү дээ ингээд эмэгтэй хүмүүс ингээд уучхаараа жоох ингээд хооны моны болчтой хүмүүс байдаг таа. Хөл рүү орчдөг хүмүүс байдаг даа. Миний хол бас хаяада тэгээд одоо жоохон хооны моны болчдөг гэхгүй ингээд нэг юм нэлээд хаалж малцсан үйдэг ч юм уу. Тэгээд тиймэрхүү гэтээ тэгж гинэ гэдэг нь ингээд шууд ямар нэг учир зүггүй танихгүй залгааг очил хөвзүүдэд авахын нэр биш. Нэг юм одоо уулздаг залуу малуурга залгадаг ч юм уу те нэг юм байлжгна шүү дээ. Тэгээд тиймэрхүү одоо нөгөө залуу нь тэг ингээд эвтэхийн тэрийг ингээд нэг юм цогцуулаад одоо шууд секс хийхгүй байдаг ч юм уу тэрийг ингээд болжуул айгу би бол баярлна эмэгтэй хүнийхээ үднээсээ дараа нь маргааш нь ч гэсэн би ингээд харамсгаар үйлдэл хийгээгүй байна гэсэн үг байхгүй юу? Одоо харамсгаар үйлдэл ч юм уу дараа нь ингээд надад ч гэсэн муухай санагдахгүй гуравт дээрээс нөгөө залуу амар гоёор хүлээж байгаа ш би тий намаа ингээд зогтоо байхад ашиглаагүй байна гэдэг ч юм уу тий гоё гэрт маань хөргөж өгөөд гоё яатсан байл ямар гоё юм бэ нөгөө залууга бүр ингээд илүү
бонус оноо өгөөд энэ чинь нэр бас дэжгүй залуу байж тийг гэж харддаг ч юм уу. Тиймэрхүү үеийг шууд ингээд зогсоосон дээр хаа. Тийм. Би бас тийм бодолтой байна. Тийм шүү дээ. Тэр чинь ер нь бол ингээд нэг юм хүчингийн эрэг болж байгаа юм шиг нөхцөл байдал болж гарч байгаа байхгүй тийм. Юм хөлтөл тийм эстэй чинь мөнгөтэй босч ирэнгүүтээ хүүе чи намайг ашигласан биз дээ. Ингээд гомдол гаргуул тэгэл дуусаа байхгүй. Тийм болохоор зэрэг нөгөө тал руугаа ч гэсэн юу нэрхтээ бүр үнэхээр FF болцсон тийм үнэхээр хийж байгаагаа мэдэхгүй тийм байвал юу таашаал маашаал тэгээд нэгдүгээр тэр хоёрдугаар тэр өнөө танаар манар угаасаа ойлгомжтой тийм бол амар л яш таараш тийм болохоор зэрэг тэгээд нэг юм ахиж олдохгүй юм хийх гэж байгаа биш үнэхээр аль аль нөхсөд гоё юм секс хийсэн дэгс нөхцөл байдлаар бол би бол болох байх. Тэгээд дараа ч гэсэн маргааш нь ч гэсэн өөрийнхөө юугаа сэтгэл зүгээ бодсон ч гэсэн тэгэл нүуний иймэрхүү хүмүүс бас байдаг шүү дээ ингээд нилээн явцсан мөртлөө цаавраа барыг тасарцсан заяа. Тэгсэн мөртлөө ингээд зүгээр харагдаад байгаа юм шиг. Заяа маяа шиг үү? Харин тийм. Би бол яг тийм ингээд ёо энэ баг энэ юм уус юм уу? За юм уус юм уу гэдгийг бол мэднэ. Тэгтээ нэг юм гайгүй янда гэж тэгсэн мөртлөө би ингээд маргааш нь баг яаж би харсан бэ гэд яаж яж байгаад ингээд сохтун сохор ухаантай гэд харсан байдаг байхгүй. Тэгвэл яг нэг тиймэрхүү тохиолдол ч юм уу тэ эрэгтэй ч гэсэн тийм хүмүүс байдаг шүү дээ ингээд амар ууц мөртлөө наана зүгээр ингээд далжирнал гүгээд байдаг. Тэгээ маргааш нь ингээд юу ийснээс санахгүй бол надад ч муухай санагдчихтэй ингээд амар хайртай мартай гээд баахан сохтуудаас солиорчоод тэгээ юм хийсэн чинь маргааш нь юу ээ тийм болсон юм уу гэдэг битээ давраад гэж чи юм тэгээ юу ч яах юм бэлээ тийм болох тэр ингээд нэг юм тиймэрхүү тайм болгоомжтой байх ёстой байх одоо ингээд танихгүй ч юм уу одоо найз залуу охин бол за одоо тэг дүүрч ихнэр нөхөр бол дүнгэж ингээд болцож байгаа ч юм уус л ингээд юм танихгүй хүмүүс бол тэрэн дээр амар болгоомжтой байхгүй бол маргааш нь хүмүүс юу ч ярьж магадгүй учраас яг үнэ тий тэгээ дараа нь тэр нь өөрт нь юм болоогүй ч гэсэн яг бол өөрт нь трама болоод ч юм бол тий би яг юу хийснээр санахгүй байгаа тэгсэн чинь маргааш өглөө нь одоо шалтан сэрдэг ч юм уу тэгсэн чинь юу ч болоогүй ч гэж бас магадгүй шүү дээ юм болсон ч гэж магадгүй болоогүй ч гэж юм тэгсэн чинь зэрэг ингээд юм болсон байх маах гэл ер нь бол ингээд өөрөөгөө шаналгаал бөө юм болж бодсон шүү дээ тийм болохоор тэр айл тал нь тэгээд тэр үедээ ингээд болцсон дээр байх гэж бодож байна санал нэгтэйгээр дүрмч өгөөд заашгүй дэмжиж байна. Хоёр мөмө 6 юм байна. Тань зүг яг тийж хэлчихсэн. 6 юм өргөч ихчихсэн чи ёо. Ямар мохай сэтгэвтэй адилхан. За чиний хийсэн нэрийг үлдсэн ээ. За би харъя заяа. Энэ илээлэх юм битсэн юм байна хөөрхий. Ерөөсө таашаал авахгүй байхаар бас болж болно гэж утсан байна. Шуулхлаарэ шуудангийн хүн ирүүл гинэ. Секс хийжсэн чинь шуудангийн хүн ирүүл болно гинэ. Одоо яаж юм битсэн ба. Эсвэл нөгөө нэг заримдаа ингээд нэг юм юугаа олдгүй штэ ингээд одоо дээр дараа гарцсан байрал майлтаж гэсэн нэг юм юугаа ритмс гэж хэлдэг лээ. Эвэ эсвэл хөдлөх нэг юм олдгүй штэ нэг юм яах гэдэг юм мэддэхгүй байдаг. Тийм темпо олдгүй. Тиймэрхүү үед ингээд бас болох хэрэгтэй гинэ. Тэгжсэн нэ эрэгтэй хүн одоо нөгөө юм ингээ яг нэг юм сайн босож өгөхгүй ингээ тал мал ингээ боссон байдаг шүү дээ нэг юм хагас дуу. Одоо тал босгон чаашаа. Нэг юм хагас дуу. Яста сайхан яач та орчуулж та. Би ингээ цаахгүй эрэгцэнс проблем гэж бичсэн байгаа байхгүй юу. Тэгээд тэгснэ тал босдог. Бүрэн хөвчрөөгүй. Тийм бүрэн вау ямар лаг монгол хэлээ. Тиймэрхүү үед гинэ тэгжсэн ор хугарах юм болоо энийг ярьцаа. Биний юм яг ингээд нөгөө нэг эрхийг битсэн байсан байна. Тэрийг тусаад дугаар болгоё гэж ярьсан шүү дээ. Тэрийг намар мамраас болъё. Харин тий. Эсвэл нөгөө нэг ууцмац гэн дуурайд ингээд нөгөө нэг хэрэгтэй мэрэгтэй дуудлага авах маахгүй. Нэг юм Монгол нэг юм порно бичлэг гэдэг шүү дээ. Их ч уцаар яриад ах хийгээд байдаг. Тэрийг мэдгүй. Тийм үү? Тийм шүү дээ. Тэр нэг тийм бичлэг гэдэг байхгүй. Германд амьдардаг их ч юм уу да мэдгүй ингээд ихч гэрийнхэнтэй уцаар яриад. Гэхдээ Германд амьдардаг яг хаана амьдардаг? Монгол юм уу тий? Монгол ихч зэ. Монгол ихч гэрийнхэнтэй ингээд уцаар яриад байгаа байхгүй. Тэгсэн чинь арталт нь нөхөр нь ингээд юм ийгэддэг байхгүй. Ямар гоё гэж. Яг тэр гоё л ихтэй мэддэхгүй бол тэ нөгөө хүмүүс ч юм уу өөрөө нөгөө их ч тэр их ч юм их ч ингээд тэ ерөөсөө ингээд тооч байхгүй ярьж мэр чаддаг болвол тэггүй бол ингээд уцаар ярьжаад амар чухал шинэ ажилд авах гээд ажлын ярилцлагын дуудлага байсан ч тэгэж мэгж одоо авсан ч тэгээ тийм биш юм байна.
Тэр тухай бол бид нэр темпотой хийсэн дугаар дэлгэрэнгүй ярьсан байгаа шүү. Тэгсэн шүү дээ нэрээ. Тухай сонсохоор бол тэр сонсоорой. Харин тиймэрхүү л юм битсэн байна да. Тэгэл дууссан юм байна ер нь бол. За өстой сайхан ярьлаа. Хүмүүс ч гэсэн бас таалагдсан баг гэж найдаж байна те. Тэгээ та нар маань бас бодоод бит хоёрын дурдж амжаагүй. Мэдхгүй бит хоёрын мэдхгүй тийм те. Ингээд сексиг зогсоогоос аргагүй төрөгдөг хүчин зүйлсийг та нар маань бас нэрлээд өгөөрэй гэж хүсье. Тэгээ бүүндээ сайхан ярилцаад энэ үед бол зогсох хэрэгтэй, тэр үед бол өргөжлүүлэх хэрэгтэй гэдэг дэм зүйлсээ нэг талд гаргаж авъя. Одоо ингээ секс шүү дээ. Тэгээ дараагийн удаа энийг ярьсан дараа жишээлбэл өнөөдөр секс их юм бол яг энэ дугаараа бодоод таарна гэж. Тэгээ шууд зогсоно гэж. Нөгөө хоёр зогс гэж хэлсэн. Гэхдээ би ерөөсө подкастаа бодоод яг ярьсан юм бодосон секс зогсоох болохгүй нэ гэж. Яа сэлтэй. Тэгээд амар гоё дугаар байлаа ерөөсө төсөөлөөгүй байжсан чинь нэг юм айгуу сонирхолтой сонин сэдвүүдийн талаар ярьлаа. Тэгээд хүмүүс бичвэл битгаар та сонирхолтой ах тий. Тэгээд дээрээс нөгөө нэг 100-ы бас сексийнхаа тухай бичээрэй. Та 100 ер нь бол яа чи тэр бас айгуу сонирхож байна гэж. За тэгээд 100-ыг 100-аатай өнгөрөөцгөөе. За чинь л ёо би одоо 100-ы 100 гэдэг юм реклам хийж байгаа бах тайж байгаа. Мөнгө зөнгө авах шүү дээ. Ямар ч болдгийг мэдэхгүй зүгээр сайт тийм 100-ы 100 муугаал юм авдрлаа. Одоо тэгээд 100-ы амралт хахад ер нь хэдхэн дугаар үлдчихэж байна манайхаа. Тэрийг өөрчлөг хэлээд дээ. Тэгэхгүй бол гинт хүүшин аяж хайчиж байгаа та нарт тэгдэг шүү дээ. Бид хоёр ингээд удахгүй 100-ы амралт нь авах гэж байгаа. Тэгээд даа чинь 7 хоногт бол дугаар орно. Тэр болтол түр баяртай. Bye.